За сайн уу? Яг одоо намайг үзэж байгаа танд яг энэ цаг үеийн мэндийг хүргэж байна. Зэвүүрээ ток шоу маань 3 жил бараг л 4 дахь жилтэйгээ золгож байна. За энэ хугацаанд маш олон зочин орсон. Тэгээд өнөөдрийн зочин бол өмнө нь хизэж орж байгаагүй төрлийн зочин байгаа. Яагаад ингэж хэлж байгаа юм бэ гэвэл өнөөдрийн зочин бол тэмцэгч хүн байгаа. Тэгээд надад их сонирхолтой санагдаж байна. Нэвтрүүлэгт өрсөн байгаа. Тэгээд өнөөдрийн зочин бол Тэмцэгч Цэгмэд гэж. За яасан баярлаа. Коронавитой үед тэмцэхэд ер нь ямар байна? Яг одоо энэ чинь нэг амар тэмцэл гэдэг юм байхгүй зүгээр л энэ нэг зарим нэг юмыг бас хэлмээр ярмаар санагдаал тэгэл дуурайд идэг шүү дээ. За хоёулаа их олон бас бичиг цаасан дээр авчирсан байна. Гэхдээ нөх айхтар хэрэг болохгүй бах. Ойлгомжтой тий гоё хувь хүн талаас нь ярилцсан тий. Цэгмэд гэдэг хүн сүүлийн үед бас их олон удаа харагдлаа. Facebook дээр тэгээд бас сошиал медиа дээр их олон удаа надад их харагдсан. Тэгээд бас яагаад энэ хүнийг хүмүүс онцолж хараад байна. Энэ хүн яг юуны төлөө дуурайд байна гэдгийг бас би мэдье гэж бодсон. За дээрэс нь хувь хүн талаас нь ярилцсан. За тэгээд эхлээд танилцсанаа. Өөрийгөө нэг танилцуулаач хөө. Үзэгч нартай. Тий. Би бол яг нэг Цэгмэд гэл нэг жирэл нэг залуу. Тэгээ одоо 38 настай. Эхнэр 4 хүүхэдтэй. 4 охинтой. Тий. Тэгээд ер нь бол ингээд Монгол Улсын их сургуулийн физикийн багшийн ангийг төгссөн. Дараа нь Монгол Улсын их сургуулийн нийгмийн ажилтны одоо юм жилийн сургалтыг одоо дүүргээд ингээл хэдэн төгссөн юм? Би одоо 2007 онд боловсролын их сургуулийн нийгмийн ажилтныг төгсөөл. Тэгээд тэрнээс хойш боловсролын салбарт яг 2005 оноос 13 хоног дуустал ажилласан. За, юугаар ямар мэргэжлэр? Ер нь бол анх бол нэг физикийн багшаар ажиллаад тэгээд нэг 2 жил ирээдүйд физикийн багшаа хийгээд тэгээд нийгмийн ажилтан гэж энэ ажлыг хийж эхэлсэн байдаг. Нийгмийн ажилтан. 10 жилийн сургууль хаана төгсөөд хаана өсөж төрнө вэ? Би ч одоо ер нь бол уул гарал бол одоо дундгойн дэлгэр цогт одоо манай аав талыг бол дундгойн дэлгэр цогт. Дэрэн дэлгэр цогт тэр Адац гэх энэ хойдлын эдэн сумдаар байсан юм билээ. Тэгээд ээж тал бол одоо яг сэлэнгийн хүдрийн бурайд аав зэ. Тий. Нэг ийм л хүн юм байгаа юм. Тэгээд ер нь бол Дархан хотод төрсөн. Дархан хотод одоо 1982 онд төрөөд Дархан хотын 17 дугаар сургууль сурж аваад 4 дугаар сургуульд сурж аваад сүүлд нь Бангаа дүүрэгт ирж Бангаа дүүргийн 91 дугаар сургуулийг 10 дугаар ангид төгссөн. Ер нь бол одоо юу гэдгийг 10 жилдээ бол 10 жил одоо ер нь тасралтгүй онц сурсан да. Ангийн дарга хийжлаа тий. Оюутан болоо Монгол Улсын их сургуульд одоо би ч бас нэг төлбөр төлдгөө тий. Тэгээ одоо ерөнхийлөгчийн нэрэмжт одоо цалинтай одоо сурдаг байлаа шүү дээ. За 10 жилдээ. Тий одоо их сургуульд ороод бас л их сургуульдаа бас тэтгэлгээр тэгээд ерөнхийлөгчийн нэрэмжт цалинтай тухайн үед бага онд ерөнхийлөгч байсан. Тэгээд онц сурдаг оюутнуудад бас ерөнхийлөгчийн нэрэмжт тэтгэлэг олгодог. Сард нэг 45,000 төгрөг олгож исэн. Тэгээ одоо ийм тэр үедээ их мөнгө байхгүй юу? Яг тэгэхээр манай ээж одоо цэцэрлэгийн багш хийгээд 25,000 төгрөгийн цалин авдаг гэсэн. За. Тэгэд би 45-ыг сурж байгаа хэрнээ тэ төлбөр төлөхгүй дээрэс нь сурж байгаа хэрнээ Монгол Улсын ерөнхийлөгчийн нэрэмж цалинтай оюутан байлаа. Гайгүй ингээд сурдаг толгойтой залуучуудыг дээрээс татаад авчдаг юм шиг байгаа тий. Тэгээд нэг энэ юуны байгууллагт зорьсон юм бэ? Боловсролын салбараас арай нэг өөр салбар руу орсон юм шиг байна тий. Энэ ердөөсөө эн чинь их баян. Тэгээд амьдрал усаан тэгэл ингээл эхнэр хүүхдтэй болоод ингээд оюутан байх хугацаанд тэгэл эхнэр хүүхдтэй болоод амьдрал хөөгөөл ингээл янз бүрийн ажил төрөл хий гэж үзлээ ингээл зөндөө олон юм хийгээл явчихж байгаа байхгүй. Тэгээд боловсролын салбарт ажилд ороод удаагүй 2007 онд байна. 2005 онд боловсролын салбарт багшаар ажиллаад 2 жил гарсан. 2007 онд би төрийн албаны шалгалт өгсөн. За. Тэгээ төрийн албаны шалгалт өгөхөөр яг юу болсон бэ гэхээр тэр үед чинь нэг төрийн албаны шалгалтыг 40 оноо авдаг гэсэн хамгийн дээдл оноо. Тэгэд би 40 оног нь 100% аваад нэг 1000 гаруй хүн шалгалт өгжснөөс би бүр нэг ч ихсчихсэн байхгүй. За. Тэгэд төгсөж харамсалтай нь шүү дээ. Би ингээ 10 жил онц сурдаг. За. Их сургуульд бас нэг тодорхой хэмжээнд амжилттай бас 4 голчтой л. За тэгээд үргэлжлүүлээ төрийн албаны шалгалт өгөө те. Сургууль төгсөөд гараад ирэнгүүт
Улаанбаатар хотод ажил олддог. За. Тэгээд нийгэм шудраг бус байж штэ. Тэгээд цэгмэд гэдэг хүнд зүгээр ингээд ажил олдохгүй үдээ биш. Бас ингээд эхнэр маань төгссөн, би төгссөн, хоёлаа яах вэ гэдээ ярилцаад. Тэр үед Монголын залуучдын холбоон дээр шинэ үеийнхэн хөдөөд гэсэн илгээлтийн хөтөлбөр эхэлжсэн. Хөдөө орон нутаг багшгүй болсон байсан. Тэгэнгүүт яг тухайд би бодоод за ингээд юу явъя, хөдөө явж багшлаа. Би Монгол оронд хаана хэрэгтэй вэ? Тэр газар багшлаа гэд. Энэ бол одоо баг энэ 2000 оноос хойш бол бас л цөөхөн одоо ийм залуучууд зүрх сэтгэлээрээ ингэж явсан залуучуудын нэг болж явжсэн. Тэг хөдөө очиод багшлаад аль дунд говьмгийн дэрэн суманд очиж одоо 2 жил. Тэг аавх нутг руу. Тий чи одоо очиод би маш олон хичээл заалаа. Одоо пицгийн багш, пицэг мэдээлэл зүй одоо байгаль шинжилгээд ингээл хичээлүүд ингээл цогцоор нь заа. Манай ихнэр хийм биологи, эрүүл мэнд гэл ингээл хамт явсан байна. Хамт явсан гэр бүлээр хамт очиод. Тэгээд шин зууныхан хөдөөд гээд илгээлтийн хөтөлбөр одоо хизээдэн дарга болсон. Энийг юмны дарга болсон юм шүү. За тэр ингээ ярил л одоо ингээд би нөө танилцуулж байгаа учраас хүмүүс бас их сонирн байж магадгүй. Тэгээ би анх сургууль төгсөөд шин зууныхан илгээлтгээд ийм илгээлтийн хөтөлбөрөөр анх хөдөө очиж багшилжлаа их нэртэйгээ. Энэ бол одоо яг миний үеийн насны залуучуудад бол нэг олон байдгүй түүх байхгүй юу. Тэгээд хөдөө явж байхдаа төрийн албаны шалгалт өгөөд юм 40 он 1000 гаруй хүн төрийн албанд шалгалт өгч чад би нэгт орж ингэж яасан. Гэвч одоо тухайн үед одоо бас ингээд нэг үг үзэл бодлоо илэрхийлдэг хүн байгаад байгаа байхгүй юу. Жохон ингээд үг үзэл бодлоо хамаагүй илэрхийлэхээр хүнд ингээд ер нь жоохон хадлагддаг шүү дээ. Тэгээд ийм хүнийг бол бид нэр төрийн албанд авахгүй гэж хариу өгсөн. Юун дээр өөрөх үзлүүдлийг хэлэхэр тэхүү? Ер нь бол залуу багшийн хувьд те би одоо ингэж ажиллаж байна те энэ ингэж ажиллах боловсролын салбар ийм доголдолтой юмуд байдаг юм байна гэд нөгөө энэ үзэл бодлоо ингэ ажиллаж байгаа салбарын чиглэлээр үзэл бодлоо илэрхийлнэ шүү дээ юм чи залуу багшийн хувьд ингээд тэгэл яг та энэ асуудлуудаас болоод таныг төрийн албанд авах боломжгүй гэж хэлжсэн байхгүй. Тэгээ одоо цөнгөн дотор байна л та төрийн албаны шалгалтанд 40 оноо авдаг байсан би 40 оноогийн 40 лингийн авчихсан. Тэгээ ийм л хүн байгаа. Тэгээд одоо насаараа арх тамхи хэрглэж байгаагүй. Хүмүүс намайг одоо энэ арх уугаад нэг усаа өнгүүцсэн нөхөр байж тэгээд байгаа байхгүй. Нэг ч арх тамхи хэрглэж байгаагүй. Ердөөсөө хүүхнийхөө тухайд бол би нэг ч удаа арх амсч үзээгүй юм уу те? Амсч одоо пиав явж уудгүй шүү дээ. Гэхдээ амсч л үзсэн биз дээ. Амсч л үзсэн. Гэхдээ уудаггүй. Гэхдээ тэгж огт амсч үзээгүй гэхэр чи наад чинь өөр утгатай болчих жоохгүй. Хизээч амьдралдаа алкогол гэдэг зүйл ямар амттай байдгийг мэдрээгүй үнийг огт амсаагүй юм гэдэг шүү дээ. Тэр чинь угаасаа бүх хүн мэдэрнэ шүү дээ. Бүр одоо зүйлдээ би бүр айрг уухаа болчихж байгаа. Энэ аригны юм угаасаа хүнийг мансууруулдаг ийм юмнаас хол байяа л гэдэг ийм л тавьчихсан. Үзлгээд одоо хүүхд байхдаа сорж үзэн шүү дээ. Дэггүйтэй ариг тамгийн чинь бас ингээд сорж үзэн, ууж үзэн те иймэрхүү юмуд байсан. Тэгэхээр огт хэрэгэлдэггүй биш зүгээр яг гоо зүгээр дурггүй те. Юус алкогол муу уншлаас хол юм байна. Ердөөсөө ингэж ойлгож байна. Огт хэрэгэлдэггүй гэдэг нь шүү дээ. Ер нь одоо ингээд нэг жоохон би өөргөө нэг гэр бүлтэй болоод нэг жоохон ухамсарт хүрснээс хойш огт хэрэглээгүй. Бүр амруугаач ойртоо. Тэр хэдэн жил вэ? За 15 жил байна. 15 жил. Сайн байна те. Бүр ингэж боддог хүн байхгүй. Тэгэд миний одоо харж байгаа өнцөг бол нэг жоохон ийм хүмүүсээс жоохон өөр байж магадгүй. Тэгээ би бүр хүн ингээд уу гэд өгтөн би бүр уухгүй гэж бүр ингээд хайдаг юм баггүй. Тийм хүмүүс зөндөө байгаа. Одоо сүүлийн үед бүр их болж байна те. Тийм их болж байна. Тэгээд одоо арх тамхи одоо яг зөв би ингэж боддог юм. Хүмүүс яг ингэж ярьдаг. Арх тамхи муу гэсэн мөртлөө бид нар өнөөдөр арх тамхинаас хортой зуршлуудыг хэрэглэсээр байна л да. Жишээлбэл түргэн хоол те. Эсвэл орой хоол идэх ч юм уу ингээд муу зуршлууд байна те. Тэгээд жоохон гидс мэдс явдаг те. Тэгэхээр бидний харж байгаа өнцөг зөвхөн өнгөцгөн талаас арх одоо тамхи муу. Мэдээж хүний бид муу шүү дээ. Гэхдээ хоол хүнсэж гисэн бид нар тохируулж хэрэглэхгүй бол энэс хортой байхгүй. Тэ? Ер нь бол тийм юмнууд байгаа. Ер нь орой хоолмод идэггүй. Цэгмэд. Би бол угаасаа ингэдэг шүү дээ. Юм чи ингээд завгүй амьдарч шүү дээ. Монголчууд бүгдээрээ л завгүй амьдарч. Энэ эрэг тэрүүгээрээ ингээд янз бүрийн ажлууд хийгээл ингээд эрэг тэрүүгээрээ бүгд ингээд завгүй амьдарч. Тэгээ энэ дээр харин өстой нэг хоолны дэглэмж гэдэг юм уу те. Энэ тал дээр бол жоохон
буруу яваад байгаа л да. Тэгэхээр хаяа энийг уугаад хоолны дэглэм барьсан хамаагүй дээ шүү. Нэрээ. Одоо энэ өөх тэг яг зөв өөх бол аюултай шүү дээ. Насаараа хэрэглэхгүйгээ шийдчихсэн. Энэ бол зүгээр нэг юм ярианы дундлын асуудал заа. Би бол угаасаа хэрэглэхгүй. Тэгтээ яг зүгээр энийг тэгээд энэ яриагаа дуусгач. Тэгээ ер нь бол одоо би нөгөө өөрийгөө танилцуулаад явж байлаа шүү дээ. Тэгээд ингэж яваад 13 онд боловсролын салбараас нийгмийн ажилтныг хийж байгаа боловсролын салбараас гараад багангаа дүүргэлөө манай дунд охин одоо бас нэг жоохон энэ утаанаас хол гар гэдэг ингээд тэгэхээр нөгөө багангаа руугаа явахгүй. Тэгээ очоо багангаад нийгмийн ажилтныгаа чиглэлээр ажиллаж байсан. Тэгээ ажиллаж байгаа хугацаанд халамжийн хэлтэст одоо мэрэгчлэлтээ хийжлээ. За 13 оноос хойш тий мэрэгчлэлтээ хийжлээ 13 онд очоод багангаад нүүж очоод хүүхдийн эрүүл мэндийн асуудлаас болоо багангаа нүүж байгаа шүү дээ. Хотын утаанаас гарч байгаа байхгүй ерөнхийдөө бол. За ингээд багангаад очоод халамжийн хэлтэст мэрэгчлэлтээ хийгээд ингээд байжгаад санал тавьсан. Чи манай энэ усууг ашиглалтын товчоо гэдэг нэг жижиг нэг юм нэгж байдаг байхгүй юу? Улаанбаатар хотын усуугийн удирдах газрын харьяа ийм хамгийн жижиг нэгж нь. Энэ нэгж нь юу гэхээр зөвхөн багангаад байгаа нэг 5 6 байрыг усаар хангадаг газар байхгүй юу? Тэгтээс чухал үүрэгтэй. Тийм чухал үүрэгтэй. Энэ чинь тэр дүүргийн тэр 6 5 байр байсан. Одоо нэг байр нэмж ашиглалтанд ороо 6 байрыг усаар хангах үүрэгтэй товчоо гэж нэг ийм газар. Та бас нэг мэрэгжлийн хүн байхгүй. Та бас нэг ийм физикийн багш байна. Ингээд ажиллаач гэдэг. Дараагаар очооч. Тий. Одоо тэр нь бол нэг товчооны дарга гэдэг юм статустай. Гэхдээ бол тэнцээ бол одоо юу гэдэг нэг хөрөнгө мөнгө захиран зарцуулдаг тийм эрхтэй статустай байгууллага биш. Ямар ч одоо хөрөнгө мөнгөн дээр гар усыг зурдаггүй. Одоо нэг хүмүүс нэг ойлгохтой тий хилцээний дарга гэх намайг ингээд бичээд нь штэ. Тийм биш. Бол суугийн удирдах газар өөрөө маш олон хилцтэй дотроо санхүүгийн хилцээ ингээ хилцүүтэй. Тэгээд тэр доор нь ингээд нөгөө одоо энэ уртлын ноцос станц гэдэг нэгж. За. Энэ Баянголын усууг ашиглалтын товчоо гэдэг найрамдлаг зөвхөн найрамдал цуслан хангадаг товчоо. Баянголын усууг ашиглалтын товчоо гэдэг. Тэгвэл багангаа дээр тэр 5 байрыг хангадаг усууг ашиглалтын товчоо гэдэг. Тэгээ тэндээс нэг жил ажилласан. Би 3 жил ажилласан. 3 жил ажилласан. Тэгээд яг зөв би нэг хальтал тэмүүдэж л харлаа л да. Нэг яг харсан юмд бүгдэнд нь итгэнэ гэж юу ах вэ? Тэгээд нэг зүгээр тэрнээс хөөгдөж гарсан юм уу, өөрөө гарсан юм уу? Би тафл чипсийг хэрэглэдэг. Ягаад? Ямар ч химийн уралд ороогүй, өндөр технологиор боловсруулсан жинхэнэ органик төмсний чипс. Бас өндөр болгоно. Тафл чипс. Татгалзахын аргагүй амт. Нэвтрүүлгийн ивент итгэгч Синоре Gentleman's Store. Luxury сонголт зөвхөн эрчүүдэд. Хөөгдөж гарсан. Яагаад хөөгдөж гарсан? 16 оны сонгуулийн үр дүнгээр ардын нам засаг авсан. За. За одоо та тэр үед танаа нам ялагдсан учраас та ажиллаа өгөөл гэсэн шүү дээ. Тэр үед ардчилсан намд байсан. Би одоо нөгөө ардсан намынх надад санал тавил албан тушаал дээр албан тушаалч юу байх вэ? Тэр чинь усууг ашиглалтын товчоо гэдэг. Тэгэл яг хөтэ албан тушаал шүү дээ. Нэгж байхгүй. Тэр нэгжийг өөдөнд хатгал үүргэл тавьчихсан байхгүй. Тэр чинь албан тушаал шүү дээ. За тэгээд тэрэн дээр очиод юу хийсэн бэ гэдэг нь чухал байхгүй юу? Тэр багангаа дүүргийн тэр жижиг нэгж нь энэ олон Улаанбаатар хотын хэмжээний нэгжүүдийн дунд жил болгон инженерийн үзлэг гэж шалгалт явуулдаг. Энэ шалгалтаар манайх бүр 3 жил дараалаад одоо 3 дугаар харийн эзлээд ингээ гарч байгаа байхгүй. Тэр чинь маш олон нэгжүүд байгаа шүү дээ. Жижиг нэгжүүд. Тэгээд тэр бүх юмыг ингээд өвлөлтчлийн бэлтгэл ажил одоо инженерийн байгууллагын бэлэн байдлын үзлэгээр манайх байнга тэргүүн байр эзэлж ирсэн. Халсан ерөөсө хөөсөн шалтгаан намчин солигдсон. Тэгээ намчин цэцлээ алдсан учраас манай ардын намын хүн яг энэ судал дээр байх ёстой гэсэн юм уу? Тэгсэн. Тэг шууд тодорхой хэлсэн. Тийм үү. Гэхдээ одоо энэ нэг ингэж бас нэг аим сүртэй судал байгаагүй те албан тушаал байгаагүй гэж хэлж штэ. Тэнгүүд тэр хүмүүс болохоор тэр албан тушаалыг сүртэйгээр хараад штэ.
Энд манай хүн байсан чи яалаа жижиг альбом тушаал те. Хүн тоохоргүй байсан бол манай хүн байсан чи яалаа энэ хүн байсан чи яалаа гэж бодно штэ. Тэгэхэд бас альбом тушаал тодорхой хэмжээний нөлөөтэй байгаа учраас тэнд өөр хүнийг одоо жишээ нь ингэдэг. Одоо жишээлбэл Монгол улсаа юм нэг намжрахсан юм болцсон. Тэгэнгүүтээ Баханга дүүргийн засаг дарга штэ. Тий. Зүгээр нэг тэр байгууллагад үйлчлэгч ажилд орохыг мэддэг байхгүй. Бүр үү? Тэг бүр юм болцсон шүү дээ. Та нар нэг энчээ суучаа бид нар гоё амьдрал яриад байх юм байхгүй. Одоо ингээд аймагуудын засаг дарга нар хин хаана үйлчлэгчээр ажилд орохыг л мэдчихэж байгаа шүү дээ. Бодит байдал. Би ч яг ард хэрэгтэй л амьдарч ийн л та гэр ороод дундаа амьдарч ийн. За ингээд бод заяа. За ингээд намайг одоо тэр нэг юм дээр ингэж хилцээний дарга зайсанд амьдардаг гэл ингээл. Би зайсанд байхгүй. Би баян шүнд амьдарч байгаа л хороолд одоо бичлэлд амьдарч байгаа. Зайсанд амьдарч ирсэн юм. Үгүй тийш чи бүр ховрхооч штэ баг. Тэр баян шүний хүн чинь нийшээ баг ховрхооч. Одоо намын хариалтай юу? Хариад байхгүй. Хизээ арчлаа бас гисэн. Ер нь бол ингэсэн штэ. 16 оны сонгуулийн үр дүнгээр ардсан нам ялагдаад тухайн үед нь бол би тэр нэг Баханга дүүргийн ардсан намд хариалтай байсан. Тэгээд Бахангаагаас шилжээд ороод ирсэн байхгүй. 17 онд. Хаашаа? Улаанбаатар руу. За. Тэгээд намын хариал дууссан. Тэгэл гарчдаг юм уу те? Үгүй тэгээд тэр чинь энэ чинь нөгөө төлбөрөө төлнө шүү дээ. Татвараа төлнө те. Хэдийг төлтөө? 1200 төлөв жилийн. Жилийн $1200. Юун доллар төгрөг шүү дээ. 1200 төгрөг гишүүнчлийн татвар. Гайхалтай. Энэ татвараа төлөөгүй бол та тэгээд гишүүн биш шүү дээ. За жилийнх нь $1200 төгрөгийн төлөөг юм уу тэгээд? Гэхдээ би чинь Бахангад очих шаардлагагүй болчихсон. Улаанбаатарт нүгүүд ороод ирсэн. Улаанбаатар хотын ардсан намын юмд орж болохгүй юу? Болно шүү дээ. Аль нэг дүүрэгт орж болно шүү дээ. Гэтэ одоохондоо ороогүй л явна л да. 4 жилийн хугацаанд уу? Тий. Яагаад? Орох шаардлага байсангүй надад. Тий. Тэгээд манай нөгөө цагдаагийн байгууллагын дарга нар бас мэдээлэл хийж илээ л дээ. Ардсан намын гишүүн, ардсан залуучдын холбооны удирдах зөвлөлийн гишүүн энэ төр. Айгуу цол гуйшинтай болгоод ингээд мэдээлэл жоохон судлах хэрэгтэй. 17 чиг амтан дээр л байхгүй юм ба шүү дээ. Ер нь бол Баханга дүүргээс нүүж орж ирэл тэгэл тэрнээс хойш харилцаа байхгүй. Би Бахангад очиод баг 2-3 жил болж байна. Эрдэнэ гэдэг хүний дүү юм уу? Би юм шамт. Эрдэнэ гэдэг хүнтэй би яасан гэхээр Бахангад байхдаа ингэсэн. Тэр хэдэн онд ардталтан зогсож байгаа тэр. Манай Батгүү гэдэг хүн байж тээ. За. Энэ хүн луу болд гişүү хоёр шүү дээ. За. Ингэсэн байхгүй юу? Моон санаачлаг гэдэг байгууллага байгуулдаг. Хэдэн онд вэ? За энэ нь болохоор 16 онд, 15 онд байна. Моон санаачлаг гэдэг байгууллага байгуулад тэр санаачлаг нь яах ёстой одоо чиглэл нь яах ёстой гэхээр 90 оны ардсан хувьсгалаар энэ лоозон бариад жагссан биш хүмүүс. Тэр лооз нь хэрэгжээгүй. Нөгөө дарга нарын тусгай хангамжийг халъя гэсэн лоозон бариад жагсчихсан. Одоо бүгд дарга нар тусгай хангамжтай байж байгаа юм. Тэнгүүд иймэрхүү жишээнээс болоод энэ ардчлал гэдэг чинь явахгүй байна гэд моон санаачлаг гэх байгууллага байгуулад Баханга дүүрүүдээр очоод яг надтай уулзаад чи бас энэ ардсан намд бас нэг юм залуу байгаа юм байна. Чи энэ байгууллагатай хамтарч ажиллаач гэж санал тавьжсэн байна. Тэгээ ирээд энэ тэдгэр хүмүүсийн яриаг сонсоод луу болдгийг одоо байгуулж байгаа ийм моон санаачлаг гэх байгууллага шүү дээ. Одоо шинэ намд орцсон тий. Тэгээ энэ хүнийг ингээд дагаад нөгөө үйл ажиллагаанд нь оролцоод сонсоод чагнаад нэр үний юм яриад байгаа байхгүй. Тэр нөгөө 90 оны бариа зогсчихсон бүгд лоозонгууд нь хэрэгжээгүй өнөдөр шалан дээр унтсан. Тэр нэг ардталтан зогсчихсэн шүү дээ. За тэр хэвлэлийн байгуурлын ардталт зогссон учраас би тайлбарлах гэдэг. Хэдэн онд вэ? Сая нөгөө Батгүү ахсныг өнгөрдөг өдөр. Яасан бэ гэхээр би тэр нөгөө Батгүү ахсны тэр моон санаачлаг луу болд хоёрын байгуулсан моон санаачлаг гэдэг байгууллагын гишүүн болцсон байж та. Тэгтэл нөгөө байгуулгын задраад луу болд нь шинэ нам гэж салаад гараад Батгүү нь үлдээ Батгүү гэж цаг бусаар ороогийн мөнгө хүсэг үзчихлээ. Холбоогүй айгүй олон жил холбоогүй байж байгаад яаж холбогдоод болов? Тэр моон санаачлаг дээр би очиж байсан байхгүй. Ер нь бол ингээл очоод тэр хүмүүсийн тэр моон санаачлаг чинь ер нь бол намын ажил юм шүү. Гүү намын ажил биш. Тэр төрийн бус байгууллага. Тийм төрийн бус байгууллага чинь тэгэл намын ажлыг л явж байна. Гүү тэр моон санаачлаг гэдэг бол ерөнхийдөө бол ардсан үзэл санаатай залуучуудыг нэгтгэж л одоо энэ юмыг системийг зөв цэвэр явуулахын тулд яах ёстой ингэж ярьлаа. Тэр чинь одоо намын ажил үстэй. Одоо яриа ингэж одоо бол тарчаад байна л да тэр байгууллага. Яагаад гэвэл
Нөгөө үүсгэн байгуулсан 100 болдно ингээд шинэ намгаа байгуулаа явчихсан. Нөгөө тийм үүсгэн байгуулсан баг. Гэхдээ тэр чинь Батгүй акс нь ингээд өнгөрцөн. Тэнгүүд яг тэр Батгүй аксныг өнгөрөхт би бас ингээд ойрхон бас ингээд тэр хүмүүстэй нийлээд бас Монголд юу хэрэгтэй ингээд тухай ярилцаж эхэлжсэн үе байхгүй юу? Бид нар ардчлалыг одоо авсан шүү дээ тийм. Бид нар ардчлалтай оронд амьдарч байгаа шүү дээ. Цэгмэдээ тийм. Бид нар ардчлалтай оронд амьдарч байгаа. Залуучууд бид нар бол яг ардчлалтай оронд амьдарч байгаа ч гэсэн ардчлал гэдэг зүйлээ заримдаа ойлгодог юм шиг тийм. Тэнгүүд одоо залуучууд нэгдээд тэнд ардчлал гэдэг зүйлийн тухай ингээд ярилцаад нэгдээд ингээд суунагд чинь намын ажил мөн биз дээ. Тэр бол өөр байгууллага шүү дээ. Ардсан намаас өөр байгууллага. Гэхдээ тэр чинь би ингээд иргэний нийгмийн байгууллагуудын өөрчлөлт нь биз дээ. Иргэний нийгмийн байгууллага байхгүй. Тэр чинь бас нэг төрлийн. Гэхдээ нэг төрлийн бас намын ажил явж байгаа шүү дээ. Ямар ч нам байхгүй шүү дээ. Тэрэн дотор нам байхгүй. Тэгээд ийм асуудал үүсэнгүүт хүн нас барлаа шүү дээ. Тэнгүүд чи бас бид нар ингээд тэр байгууллагатай холбогдож исэн залуучууд нь ингээд очино. Очоод хэвлэлийн баг хурал хийя. Энэ хүн одоо ингээ яагаад цаг бусаар ингээ нас орчваа. Ийм хэвлэлийн баг хурал дээр ардсан намын удирдлагууд болон бид нар ингээ хамт орч. Хэвлэлийн хурал хийс. Тэгээ энэ зургийг тавьж ил ярьдгээ. Тэрийг чинь харсан байлаа. Одоо харин би нэг юм ойлгож байгаа. Ингээл ганцаараа гараад сая нэг хэсэг явуулаа штэ. Иргэний нийгэм гээл. Бусад хөдөлгөөн эмчлүүдтэй нийлээд ингээд явж үзлээ. Намуудтай хамтарч ажиллаж үзлээ. Одоо би бас илүү сайн бүр суралцж байна. Миний энэ нам мамын асуудал бол дөнгөж нэг 15 оноос эхэлэлтэй байгаа байхгүй юу? Дөнгөж ойлгож эхэлж байгаа. Тэгээ ойлгоод одоо нэг энэ хэмжээнд хүрээл явж байна. Үргэлжилсээр байна тий? Үргэлжилсээр байна. Цаашаа үргэлжлүүлнэ. Гэхдээ намын кэрээр үргэлжилсээр байна гэдэг шиг. Одоо энийг яаж үргэлжлүүлэх вэ гэхээр би одоо бас гишүүнчлээ сэргээх ёстой юм байна. Бүрд харин тэр удирдах зөвлөлүүд нь ороод эн чинь орсноор яадаг вэ гэхээр ингээд нэг олон хүмүүсийн санаа бодлыг сонсдог юм байна л да. 20 он дэвших юм уу дэвшихгүй юм? Дэвшихгүй шүү дээ. Би чинь 24 он дэвших. Хамаагүй залуу шүү дээ. Яг 24 он дэвших. Яах юм. Тийш орох юм бол хулгайч болчих гээд байгаа юм шиг санагдаж. Мэдрэмж төрөөд байгаа шүү дээ. Яагаад гэвэл хүн гэдэг чинь ингээд төсөөлж үзье. Би бас ингэж боддог юм. Хоёул зүгээр яг залуу хүмүүсээ төсөөлье. Надад ах л та мэдээж ах. Тэгтээ хоёул төсөөлж бодъё л та. За би ингэж боддог байхгүй. За ингээд хүмүүс ингээд лаглаг юм ярьдаг те. Яг тэр дотор нь ороогүй хүмүүс нь те. Хэрвээ орсон бол би юм хийх байсан гэл. Тэнгүүд маш олон дарамт шахалт ирэх байх л та. 76 ганцаараа те. Дарамт шахалт ирнэ. Үхэхгүй тэр бомтон болох уу? Алин сонгох юм? Одоо наадах чи ер нь бол ер нь зөв яг энэ бол зөв төсөөлөл байхгүй юу? Одоо хүмүүсийн залуучуудын хүмүүст урж байгаа те дэмжлээ 24 он дэвшлээ орлоо. Тэгээ ийм хийх гэсэн чинь дарамтлаад чахаад те үхэх юм уу алуулах юм уу чамайг болоход бол асуудалгүй. Гэхдээ чи зөв бидэртэй хамтарч ажиллаад тэр бомтон болоо сайхан амьдрах юм уу? Алин сонгох уу? Өнөөдөр ч ийм ирээл байж шүү дээ. Ирээл байж нэ. Хинээс хаанаас ирж байгаа юм ингээл байж л байна шүү дээ. Энд чинь төсөөлөл гэсэн чинь бодит амьдрах юм уу? Бодит амьдрал чинь юун төсөөлөл? Наадах чи ингээд надад 4 жил ирж шүү дээ. Тийм үү? Аль намаас ирж байна? Бүгднгээс нь ирж. Нэрийн цагаан дурдталтай. Үгүй манай намд ороод ирээ. Тэг хамт ингээ явъя гэж бүгд хэлж шүү дээ. Тэг би одоо намаас болгоомжлдог болсон хараал байна. За ер нь бол ийм олонлогт орох. Дөрөв санал болгодог юм хөө? Гэхдээ мөнгө санал болгохгүй шүү дээ надад болж. Тэгээс бүгдээрээ хамтлал зүтгэл гэж ярьж шүү дээ. Тэгтээ яг миний саний төсөөллийн саналыг бол яах вэ? Төсөөллийн санал ирнэ. Тэгээ саний төсөөллийн санал дээр бол одоо чи дуугаа болчихоо гэл. Манай ээж аав дээр хүртэл хүн ирээд гэж шүү дээ. Цэгмэдийг дуугаа болгочихоо гэд. Тэгэх юм бол одоо танаа бас асуудлыг шийдэх гээд байна. Манай бүр 70 гарцсан аав ээж дээр хүртэл тийм санал ирж. Тэгээ дуугаа болчихволдгүй юм. Бүр яараа мөнгөний аваад сайхан. Бүр том дарга ирээд ингээд. Дөрөв хүүхдээ болоо сайхан амьдрал болдгүй юм юу? Болохгүй. Гэхдээ харин би дөрөв хүүхдийн төлөөлөл дуугарч гэж ойлгоод байна шүү. Зөвл нийгэм байгаасаа, зөвл байгаасаа. Одоогийн нэг хитэн төгрөгийг хараад яах вэ те? Одоо байгаа нэг хитэн төгрөг биш, үр хүүхдийнхээ ирээдүйг харна гэдэг хамгийн чухал үстэй. Гэхдээ ер нь бол ийм шүү дээ. Одоо энэ нийгэм чи ингээ яваад ах юм бол хэцүү л шүү дээ. Одоо би надад бол маш олон шудраг болсон тохиолдож байна. Яагаад эргэлдээд олон хүнд тохиолдно. Одоо ер нь бол орлого морлого хэд байна? Дөрөв хүүхдийг яаж тэжээж гин, яаж амьдарч гин? Гэхдээ яг хүмүүс намайг хэлээд байна. Миний нэг сарын орлого нэг 70-80 сая төгрөгөн дээр орж ирж байсан үе байна. Тэг яаж вэ? Би ч нөгөө смарт шоп гэдэг
онлайн худалдааны дэлгүүр ажиллуулж байна. Одоо олон айлуудад би өөрийн биеэр хүргэлт хийж байна. одоо юу? Тий одоо. Нэвтрүүлгийн ивент итгэгч Синорэ Gentleman's Store лагшри сонголт зөвхөн эрчүүдэд. Мужааны цэг ажиллуулж байна. 80 саяг олж байна тий. Олон. Яг гэвэл нөгөө бараа эргэлт байна штэ. Бараа цэвэр ашиг биш юм уу? Цэвэр ашиг биш юм. Чи бараа эргэлт ингээл. Тэгээд бас нэг 80 яг за цэвэр ашиг нь хамгийн багтал 50% нөөгөөс тий. Гүн штэ юу гэж тийм байж дээ. Хэдий. Тим бизнес Монголд байхгүй штэ. Би одоо энэ барилгын бизнес тийм штэ. 40 саяар байшин барьсан бол 80 саяар зардаг. Яг гоо эн чи ийм байдаг байхгүй. Хятадаас одоо ингээд бараа авчирна. Үлгэрийн юмнууд яриа л да. Би жишээлбэл ингэж байгаа байхгүй. Усуугаас ажлаас халагдахад байна штэ. Төрд би 16 жил ажиллачаад ажлаас халагдахад байна штэ. Би 16 сая төгрөгийн өртөө цалингийн зээлт. Тэгээд баян өшөөд нэг хашаа байшинтаа тэгэл халагдлаа штэ. Тэгээ нэг ихнэр 3 хүүхдэд дагуулад хотод орж ирж байлаа штэ багангаас. Тэгээ ингэхэд байна штэ. Юу хийх вэ гэд. За Солонгос явж ажил хийе гэж. Солонгос явж. За Солонгост очиод 2 сар ажил хийгээд за ингэж ажил хийж болдгийм байх, мөнгө олж болдгийм байх гэд. Тэгтэл гэр орноосоо ихнэр хүүхдээсээ бол хэцүү юм байна. Буцаад ирж байгаа. Буцаж ирээд Хятад явж байна. Хятад руу явахдаа би нөгөө нэг жуулчны компаниар явсан. Жуулчны компанид мөнгө төлөөд Хятад очиод тэр Гуанчжоугийн үзэсгэлэн үзээд тэ ийм үйлдвэрүүд байдаг юм байна. Ийм үзэсгэлэн байдаг юм байна гэдэг ингэж дөнгөж жил ингэж харж байгаа шүү дээ. Төрд ажиллаад юу Хятад руу тэгж явж үзээчгүй байж байгаа байхгүй. Тэгээ цаашаа нөгөө аялын компани тэр ИУ-гээд хот руу авчихсан. ИУ-гээ хоттой шүү дээ. Ингэж уртаашаа бараг 10 км ийм байшин байна. Өргөн нь одоо 500 м. Өндөр нь одоо 5 6 7 давхар ийм худалдааны төв. Тэгээ ороод бүх төрлийн бараа байж. За тэгж байха мэднэ бид. Тэгээд за ингээд энүүгүүд гэж хараад би бас ингээд бодсон шүү дээ. Иймдээс бараа аваад авьяас зарах хэрэгтэй. Хизээс эхэлсэн. Үндэсний үйлдвэрлэл бодож явсан байхгүй анх эхлээд. Тэгээ болоо. Тэгээ очингууд нөгөө Хятад чинь ердөөсөө бүр барааны илүүдэлд орсон бүр асар их бараа үйлдвэрлээ. Нөгөөд нь маш хямд үнэтэй тий. Тэнгүүд би одоо юу хийх вэ? Одоо юу үндэсний үйлдвэрлэл. Яг Хятадаас орж ирдэг юм бараануудаа. Ямар бараа юм? Одоо маш олон төрлийн бараа. Smart shop гэдэг бичээд хайгаад ороод үзэхээр гараад ирнэ. Гараад ирнэ. Тийм. Тэгээ одоо нэг ийм гар утасны нөгөө вайрлалтаа нэг утас машин дотор тогтоодог шууд 50 шууд зингэлдэг. За. Тийм юмнаас агуулаад нөгөө сахлын машин тэгээд нөгөө юм малгай энэ төр гээд ингээл жоох нэг смартрах юмнууд зарж байгаа байхгүй юу. Тэгэл одоо малгай нэг хичээл ингээд сэрүү татуулдаг тийм нар мар тусгаар ингээд орлого байгаа учраас хүмүүсийн саналаас татгалзах хэмжээнд байна гэж би харж байна. Тэр бас мундаг байна. Өөр ингэсэн хөдөлмөр юм босгож ийн. Тэгээд ер нь бол тэгэл Солонгосоос ирээл ийм бизнес руу орсон. Одоо хүргэлтийн сошиал. Ердөөсөө би сошиал дээр амьдарч шүү дээ. Сошиал дээр амьдарч. Миний мөнгө олж байгаа нь сошиал. Сошиал медиаг хэрэглэдэг хүмүүс бүгдээрээ үйл бодлоо илэрхийлж байгаа сошиал. Сошиал медиа хэрэглэж байгаа хүмүүс ер нь бүгдээрээ цаашаа. Ер нь ихэнх хувь нь тэнэг үү? Юу гэж бодож? Юу гэж тэнэг байж дээ? Хамгийн ухаантай хүмүүс шүү дээ. Болоо. Хамгийн ухаантай хүмүүс шүү дээ. Яагаад гэж сошиал медиа хэрэглэж байгаа хүмүүс ухаантай яг би зүгээр ингэ хэллэг намайг үзэн ядах бах. Гэтэ сошиал медиа хэрэглэж байгаа хүмүүсийн дийлэнх нь ямар нэгэн юмд ямар шүүлтэргүйгээр итгэж тэр сошиал медиад хүссэн болгоноо бичиж бодоогүй байхаас өмнө өөрчилж пост оруулдаг болсон байна, комент бичдэг болсон байна. Дээрээс нь те сошиал медиаг бол баацхад амархан биз дээ. Амархан. Яаж сошиал медиаг баацдаг вэ? Надад нэг заагаад өгөөч. Гэхдээ сошиал медиаг баацах юу ах вэ? Одоо энэ сошиал медиагаар яаж мэдээг сэвдгийг одоо ингэж яриад байх юм. Одоо би одоо олон жил бас телевизэд байлаа. Тэгээд одоо хүртэл бас нэг үетэй үзэгчтэйгээ телевизүүд бол хамгийн сайн сэвдэж чадахгүй л байна. Үгүй би бол хувь хүн талаас би бол одоо ингэж штэ. Яаж би бол одоо хоёр янзаар ажиллана. За. Би бараа зарж байгаа юм. За нөгөөд нь яаж зардаг вэ? Эхлээд нөгөө буст хийж чинь фэйсбүүкэд мөнгө төлж чинь. Спонсород тэгээд гараад ирж байгаа штэ. Энэ бол зүгээр хамгийн баталгаатай арга. Таныг хүсээгүй байхад танд мэдээллийг харуулна. Манай одоо энэ спонсорыг манай засгийн газар бол аягүй сайн хийж байгаа. Засгийн газрын мэдээ болгоо спонсор гэдэг фэйсбүүкэд мөнгө төлчихөж байгаа шүү дээ. Бүүстлэгдэж байгаа. Бүүстлэгдэж байгаа. Энэ бол хамгийн супер үйлдвэр. Одоо ингээ бараага заргаж байгаа юм байвал
Тэгээ зарчна. Би бол одоо нэг энэ лангуу мангуу ажиллах шаардлагагүй болчих. Онлайнаар зарчна. Онлайнаар зарчна. За ингээд. За нэг мэдээ хоёр дахь асуудал нь яах вэ гэхээр нөгөөдгөө гараар шээрлэнэ. Гараараа шээрлэнэ. Хамгийн анх бид бараа зарахтаа ингэсэн байхгүй. Зовлон биш. Энийг зарахын тулд хүмүүст хүргэмээр байна. Тэгтэл чинь доллар төлөв гэдэг шүү дээ. Тэнгүү чи би нөгөө жоохон зааж мөнгө багтаа шүү дээ. Одоо яах вэ? $5 хийж үзэхгүй юу? Тэнгүүтээ 5 хоног гингүүд нөгөө бараа нь цөөхөн хүнд харагдахаар энэ зарагдахгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр би яах вэ гэхээр нөгөө гараараа шээрлж эхэлдэг байхгүй. Шээрлэл. За ингээд шээрлж байгаа нөгөө бараа нь хүн авъя гэж уцаар эртлэн шээрлж байгаа л гараал яаж ч тэнгүүд шээрийн тоо хязгаартай. За барааг бол ойлгомжтой. Тэнгүүд энэ бүх юм чинь мэдээг одоо жишээлбэл лайв энтриг яаж сэвж ийн хөө? Яаж сэвдгийг? Гэхдээ лайв бол одоо энэ лайвыг бол ингэдэг. Трол аккаунт найзууд байна уу? Битүү шүү дээ. Яагаад битүү вэ? Яагаад гэвэл Монголын өнөөдөр та нүрээ гаргаж үзэл бодлоо илэрхийлэхээс айдаг болсон байхгүй юу? Тэнгүүд чамд хэдэн трол аккаунт байгаа вэ? Надад бол нэг л байгаа. Яг өөрөө нэг хаяг тэгээ нэг трол аккаунт байгаа юм уу? Тий. Байгаа. Хоёр хаяг гэсэн үг. Тий. Яагаад гэвэл өөрөө үзэл бодлоо илэрхийлэхээс айгаад байна шүү дээ. Тийм учраас нөгөө залуучууд чинь тэгээд ари өөр зураг тавьж хагаад тэгээд тэрүүгээрээ ингээд үзэл бодлоо илэрхийлж эхэлж шүү дээ. Энэ бол би сайн гэж байгаа. Яагаад сайн гэж? За? Яагаад сайн гэж? Тэг хүнийг доромжлол гүтгээл трол би гараагүй гэл хүнийг доромжлол гүтгээл. Яг тэр трол гэдэг утгаараа биш байхгүй. Энэ хүмүүс чинь нүрээ гаргаж одоо би бол цэгм тэгээд пэйжээсэл нүрээ гаргаад лайв хийгээл ингээл болоод байна шүү дээ. А гэтэл яг ингээд лайв хийж чадахгүй үзэл бодлоо нэг үг хэлчмээр байдаг. Үг хэлэнгүүд хүмүүс ингээл дайраад ивэл нөгөө хүн чинь эвгүй байдалд орж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө хүн чинь яах вэ гэхээр нэг юм хаяг нэгээ тэрнээсээ юм тавьчихдаг болцсон шүү дээ. Одоо угаасаа тэрийг нуух юм байхгүй. А тэр нь тийм олон байх хэрэггүй баг энэ залуучууд баг нэг хаягтай байна шүү дээ. Тэгэл тэр чинь би ингээд нэг юм ярингууд энэ хүн зөв юм ярьж байгаа гэдэг дээр зөвийг нь дэмжиж лайк шеэрээ дарчна. Буруу бол намайг буцаагаал доромжилж чинь ингээд болоо. Тэгээд доромжлуулъя л да хамаагүй шүү дээ. Угаасаа л амьдрал би тэгвэл доромжлуулаа сууж шүү. Тийм гэхдээ анх гарч ирсэн энэ уриалгыг бол би эсэргүүцэж шүү. Ягаад тэгэхээр энэ трол аккаунт гэдэг хамгийн буруу зүйлээ. Сошиал медиа дээр та өөрийн гэсэн үзэл бодлоо хэлэхийн тулд өөрийгөө харуулах хэрэгтэй. Хинээс битгий. Ягаад гэвэл би айгаагүй. Одоо надад бол одоо сая өөрөө хэлсэн шүү. Ашигладаг. Трол аккаунт нэг хүн байж иж өөр хүмүүс бол ашиглаж байгаа. Би бол тэрийг ашиглаа. Энийг хоёул эсэргүүцэх хэрэгтэй байхгүй залууны хувьд. Ягаад тэгэхээр тэр трол аккаунтыг хүсэн юм бол хаанаас олчихно. Чи ингээд нэг одоо бодит үнэтэй үннийг л яриа л да. Гэн үнэн. Гэхдээ нэг хоёул эсэргүүцээ. Хүн яаж ийн? Нэг эсэргүүцээ. Нэг компьютер тавиад өчнөө гаргаж тавьж хагаад үгүй байж л да. Чи харин нэг юмыг ойлгох заяа. Энийг яаж ийн хэр яаж ашигладгийг бид нар яруу дотор харууллаа шүү дээ. Одоо тэнгууд залуучууд юу хийж ийн хэр бүгдээрээ одоо фэйсбүүк дээр баг ингээд бичсэн байна. Юу гэж? Сошиал баг байна. Сонгуулаар ажил хийж гэдэг юм. Баг ийм зар явж ш цаан чаа. Тэгээд энэ хаягнууд над руу сая дайрж штэ. Битүү дайрж. Тэгээ би бол ингэж за энэ бол нийгмийн бас нэг үзэгдлээ. Яагаад гэвэл нүрээ гаргаад дайрахаар найзууд нь шоолдог байхгүй. За чи өө юугээд солиороод байгаа юм бэ? Чи хизээ төрийн төлөө огтон боож өгнө гэ. Чи юу вэ гэж хэлж эхэлдэг байхгүй. Тэгэхээр нөгөө залуучууд маань ямар ч улс төр нийгмийн оролцоогүй байж. Трол аккаунтууд хэдэн төгрөг авдаг юм бол? Тийм мөнгө төгрөг төлдөг мүлдэг юм би бол мэдэхгүй. Гэхдээ бол намайг зүгээр жирийн дэмждэг хүмүүс шеэрлдэг, цааш нь түгээдэг. Тэгээд бичиж байгаа хүмүүс нь ороод харахаар намайг над руу дайрж байгаа ч тийм хүн байна. Намайг дэмжиж байгаа ч тийм хүн байдаг. Тэгэхээр трол би бол тэрийг бол ойлгож байгаа. Би ашигла гэж хэлээ л да. Гэхдээ тэрийг ашигла битээр хэлээд тэр зогсохгүй юм билээ. Яг зүгээр хүүхдүүд ч гэсэн болох хэрэгтэй. Чи дайруулж үзээгүй. Би бол асар их дайруулж байгаа. За болоо би одоо 4 жил муулууж дайрууллаа. Би бас адилхан чи дээр адилхан байна. Амар яг үндэ дайраад байгаа хэцүү байгааз. Гээ хэцүү биш ч дээ. Ягаад гэхээр сошиал медиа бол зүгээр л нэг хийсвэр зүйл шүү дээ. Тэнд бичиж байгаа хүмүүс хязгаарч амьдрал дээр надад ирээд наад сошиал медиаг би бол зөв гэж харж байна. За одоо өнөөдөр та нар хар би одоо энийг Эрдэнэс 5-7-ыг одоо хувьчлах тухай энэ ингээд энийг гаргаад тавилаа шүү дээ. Энэ буруу байхгүй юу? Монголын ард түмний юм чи ингээ хувьчлах гэдэг чинь дайраад шүү дээ. Энэ дээр Хүрэлсөх, Сумын Баатар, Хүрлбаатар гэх 3 хүний гар үсгт ийм засгийн газар 296 доор тогтоол гаргачаад. Энэ гэхдээ юу юм? Хуулбар юм уу те? Хуулбар. 296 доор тогтоол гаргачаад хувьчлах гээд байна гэдгийг
би тавьчлаа. Тэнгүүд энийг нөгөө хүмүүс чинь олж хараад энэ буруу гэдгийг бичиж эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр би энэ нийгмийн бас нэг талаа бас энэ зөв юм байна. Бид нар өнөөдөр ингээ бүгдээрээ ингээ алга ташаад ингээ суухын оронд одоо би мороор ярил л хүн өнөөдөр морин дээр мордохдоо морин дээр гар сууч алга ташаа суугаад идэг үү. Тэгээ морь хурдан тавихгүй. Сошиал медиа гэхдээ би бол бас нэг энэ ташуур байна. Тэгэхээр төрийн албаны ажил яваад байгаа юм гэж харахаар сүүлийн үед харин тэгж байгаа ч би бас тэгж хараад байгаа. Би энийг 2-3 жилийн өмнө анзаарсан. Тэгээд дуурж эхэлсэн үү? Тэгээд энийг л ашиглах ёстой юм биш үү? Тэгж л дуурж эхэлсэн. Одоо бол би Facebook дээр онлайн худалдаа явуулаад Facebook дээрс мөнгө олж байна. Дээрээс нь өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлээд энэ засгийн газрын зарим нэг шийдвэрт нөлөөлөх хэмжээнд ингээд хийж чадж гин л гэж ойлгоод байна шүү дээ. Бидний амьдрал бол баг энэ Facebook дээр амьдраад байна л гэж би өөргөө дүгнээд байгаа зүйл үед. Энэ нь нэг талдаа бас буруу, нөгөө талдаа зөв байна. Ягаад гэвэл сая баарнуудыг хай гэж залуучууд бүгдээрээ бичлээ шүү дээ. Тэгэл хаалгачлаа шүү дээ. Гоё юу? Зүг болж шүү дээ. Яадаг юм. Энэ буруу шийдвэрийг уул нь бол Англид ийм хууль өгдөг байхгүй юу? Энэ цахимаар санал асуулга аваад тэгээд нөгөө засгийн газар шийдвэрээ гаргах хэрэгтэй байхгүй юу? Гаргадаг ийм хууль өгдөг. Монголд шийдвэр гаргачаад дараа нь асууж агаад шийдвэрээсээ ухардаг ч юм уу тэр нь зөв буруу шүүлгүүлээд байна шүү дээ. Одоо тэгвэл манай төр засаг яг энийг ашиглах хэрэгтэй. Энэ хөгжлүүдийг ашиглах хэрэгтэй. Энэ сошиал медиа чинь хөгжил шүү дээ. Хүмүүс би нүрээ тавьчихаар над руу хүмүүс дайраад байгаа юм байна гэд өөр Google-ийн зургууд тавиад эхэлсэн шүү дээ. Мэдчихэж шүү дээ. Би тафл чипсийг хэрэглэдэг. Ягаад? Ямар ч химийн уралт ороогүй, өндөр технологиор боловсруулсан жинхэнэ органик төмсний чипс. Бас өндөр болгон. Тафл чипс. Татгалзахын аргагүй амт. Нэвтрүүлгийн ивент итгэгч Синоре Gentleman's Store. Лагшри сонголт зөвхөн эрчүүдэд. Тэгэхээр энэ ингээд үзэл бодлоо илэрхийлэх чөлөөтэй энэ төр болчлоо. Тэгээ өшөө олон боломжуудыг нээж ин ирээдүйн чинь бүр энэс өөр бидний төсөөлж чадахгүй бүр амар юм явах гэж байна. Одоо битэрийн саналтай шил өөр шүү. Одоо өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлэх гэж байгаа бол та зөв өөрийнхөө хаягаас л илэрхийлэх хэрэгтэй. Та шүүмжлэл авсан ч бай, муулуулсан ч бай, найз нөхдөд чинь таныг доромжилсан ч бай, трол Facebook хаягтай хизээч та хамаг гоё юм уудалж болж гин. За тэглээгээд танд одоо уур бухимдал чинь гардаг бол одоо жоо ядруухан юм да. Тэгээд энэ трол Facebook хаягийг ямар ч үед залуучууд буруу ашиглаад байгаа байхгүй юу? Хамгийн гол. Тэгээд хүн шантажлах ямар нэгэн байдлаар ийм шантаж мантаж. Тэгэхээр одоо энэ трол Facebook хаягийг болох хэрэгтэй. Зөв өөртөө гарч ирээд ярих хэрэгтэй байхгүй юу? Миний хувьд бол одоо би жишээ нь яаж ашиглаж яах гэхээр ярьж байгаа юм чи зөрөөдөх юм. Түрүү сая ингээд трол Facebook хаяг ингээд сайн болж ийн одоо ингээд үзэл бодлоо илэрхийлэх хэрэгтэй хий. Нэг бол болох хэрэгтэй хий. Яг аль нь? Ер нь бол ийм байж та. Одоо өнөөдөр залуу хүний хувьд би бол айдасгүй. Би бол ингээд чөлөөтэй үзэл бодлоо илэрхийлж байна. Залуучуудын хувьд айдастай шүү дээ. Яагаад айдастай? Асуудал байгаад байгаа байхгүй юу? Би бол одоо ингээд бүх юм уудлуулаа заахан гараад ирлээ эрг чөлөөтэй болчлоо. Өөргөө үзэл бодлоо илэрхийлэх чөлөөтэй. Та чи бас 4 жил ингээл ядруу ингээл хэцүүл дайралт майралт орж ирж байгаа шүү дээ. Тэгтэл ахаал өөр нэг залуу тэрийг хүсэхгүй шүү дээ. Тийм учраас тэр залуу нэг тийм хийж байна. Тэгэхээр би бас энийг нөгөө талаас нь эрэг талаас нь бас харж байгаа. Тэд нар чинь буруу юм дээр нь заяа. Буруу гэж дуугарч байна. Зөв юм дээр зөв гэж дуугарч байна. Тэр нөгөө хаягнаасаа. Өөргөө хаягн дээр бол одоо баг ашиглахаа болоод одоо бид нар чинь Instagram энэ рүү ороо явчлаа шүү дээ. Тийм бод. Тэгэхээр нөгөө Facebook хаягуудаа тэд нар чинь өөрчлөөд нэг Google-тэй зураг өөр юм болгоод буруу наад цэгмдийг буруу юм хийвэл намайг ингээд зад шүмжилж чадчих байгаа байхгүй юу? Би энийг зөвл гэж харж байгаа нөгөө талаас. За яг гоо тэр би бол ойлгохгүй байгаа юмнууд бол байгаа. Бүх юм хоёр талтай заяа. Зөвхөн нэг талаас нь хараад
Энэ буруу байна гэж бас хэлж болохгүй болмоор. Энэ хоёр талаас нь харах хэрэгтэй. Дээрээс нь бас би зүгээр л трол фэйсбүүкийг боловсрол гэж байгаа шүү дээ. Тэгэхээр болох нь зөв. Тэгээ зөв гэхээ буруу гэхээ нэг айл. Болох нь зөв. Гэхдээ энэ нь хитрхи болчих юм бол энэ засаг зөрчин буруу явчих юм байж шиг надад. Сайн нэг баар нэгэд хаагдсан дээр зөв гэж бодож байгаа юм уу те? Ер нь бол төр засаг ингэж фэйсбүүкийн одоо хоёул зөв жишээ авъя л да. За манай монголчууд фэйсбүүкийг үнэхээр мундаг ашиглаад үнэхээр зөв зүйлээ олон хүнд хүргэж чаддаг байсан бол би зөв гэж харах байсан. Гэхдээ бид нар өчтөр гэхэд л осор жамаагийн лайвыг 20 мянгуулаа үзэж сууж байгаа хүмүүсийн шийдвэрээр зүгээр төр засаг ажиллаад байгаа байхгүй юу? Зөв фэйсбүүк дээр ч те. Тэгэхээр ямар нэгэн байдлаар тэр зөв шүүлтвэрээр хараад ямар үр ашигтай вэ гэдгийг тодорхой хэмжээнд харсны дараа өөрийн дүгнэлтээ хилдэг хүмүүс энэ фэйсбүүкийг ашигладаг бол саний аргачлал чинь зөв. Гэхдээ бид нар ингээд шууд осор жамаагийн лайвыг үзээд бид нар осор жамааг шоглоод байгаа юм шиг харагдаад байгаа боловч 20 мянган хүнийг осор жамаа шоглож байгаа байхгүй юу? Харагдаж байгаа шал өөр. Тэд нар доромжлоод байгаа юм шиг энэ осор жамаа гэдэг хүн дотроо бүгдийн тэнийг болгож байгаа шүү дээ. Инээж байгаа л өөрөө тэнийг юм шиг харагдаж байгаад 20 мянган хүнийг өөрийгөө үзүүлээд шоглоод байгаа нь осор жамаа байхгүй юу? Тэгэхээр сошиал медиаг бид нар зөв ашигладаг хүмүүс байж иж улс төрийн шийдвэрт оролцмоор байна. Тэгэхгүй бол бид нар юугаач мэдэхгүй 10 жилийн мангар утсан трол фэйсбүүкт орж ирээд баар хаах ёстой гэл тийм шийдвэрээр төр засаг ажилдаг бол төр засаг гэдэг хүмүүс байгаад яах юм. Одоо ийм л төр засаг байгаа шүү дээ. Ичгдэр үстэй. Гэхдээ ийм л төр засаг бий болчиход байгаа шүү дээ. Тийм тэгэхээр үнэхээр ичгдэр байгаа байхгүй. Тэгэхээр арай бас нэг залуучууд ч өөрсдөө жоохон тодорхой хэмжээний ухамсартай болох хэрэгтэй байх гэж би бодож байгаа. За тэгээд сүүлд нэг бичлэг хийсэн байсан те. Нэг хин оо тийм бичлэг хийгээд цацчдгийн ярьж байгаа яриаг чинь. Энэ бол нэг нууц бичлэг биш байхгүй юу? Энэ яасан гэвэл би очиод үннийг л ярьж байгаа. Яг чамтай адилхан. Тэгээ тэрийг хин бичсэн. Бичсэн тийм уурхачдын дунд очиод за уурхачтай нөгөөдөл чи ингээд наран хүү гэдэг ингээд нэг баах юм тойроод яриад нь штэ. Энийг ярихгүй та нар энийг яриач. Энэ тогтоол гарснараа тий Миний гомби инк болд гэдэг нөхөр энэ 5 дугаар нүүрсний талаар авах арга хэмжээгээ 73 дугаар усын хурлын 73 дугаар тогтоол гаргаад энэ нөхдүүд энэ 296 дугаар тогтоол гаргаад энээс л хамаг гажуудалж эхэлсэн байхгүй юу. Тийм учраас энэ хүмүүсийг энэ тогтоолоо цуцлахыг шаардаа. Фэйсбүүкээр явуулаа. Хинтээ ярьжсэн тэр. Уурхач нартай олон уурхач нар байсан. Тэр нэг өдөрдөд байгаа хүн байгаад байгаа шүү дээ. Өдөрдөд ч гэж дээ. Арай тэр чинь нэг хүн байгаагүй. Маш олон хүний нэг зохион байгуулад байгаа юм уу ааш. Одоо ингэж очиод ингэж яриа шүү. Та нар эндээс ингэж алхаж очих шүү гэдээ яриад байгаа хүн. Үйлдвэрчний эвлэл нь. Эвлэл юм уу те? Үйлдвэрчний эвлэл. Тэр уурхаан үйлдвэрчний эвлэл. Би анхандаа энэ чинь бас ойлгоогүй байсан байхгүй. Тэгээд 5 асуудал хөрсөх сумьяа бод 10 хоног лөө дайрдаг нь ямар ч штэ. Тэгээ объектоо болгоод энэ штэ. Тэ наадгаас чинь болоод дайрдаг. Юу л энэ байхгүй юу? Энийг л ойлгуул, ард түмэнд ойлгуул. Ард түмэн чи ойлгохоор би энийг мдээгүй. Анх уурхаач 10 хоног жигсахад байна штэ. Хэвлэл мэдээл очоогүй. Би очоогүй. Тэгээ ингэ байж ил над руу хүмүүс ингэ чи нэг шудраг үнэд төлөө дуугардаг юм бол энийг нэг анхаараач гэ над руу бичээд байгаа. Тэгээд хоёул түрүү нэг ярьжсэн шүү дээ. Хоёул трол фэйсбүүкийг болиулээгээд тэгсэн чинь жилс битээр хиллээ гэдэг юм болох юм биш үү гэдэг шиг одоо ингэж хиллээгээд наад хүмүүс чинь цуцлах уу? Цуцалсан шүү дээ. Гэ цуцалсан. За тэнгүүд одоо энэний дараагийн ажил те. Дараагийн ажлууд дээр хүлээж авах уу? Авч шүү дээ. Одоо энэс өөр ямар ажил вэ? Сая Эрдэнэс 5 толгой дээр очиод би нөгөө уурхаачдын дунд ярьжсэн яриа энэ нөхгүй. Та нар энэ тогтоолол хар. Хүрэлцэг сумын азар хүрэл баатар энэ 3 гар үсэг зураг тогтоол гаргацсан. Одоо наадхаа та нар сошиалороо бүр ингээд өөрсдөө бүгд ингээд сошиалороо эднэрийг энэ гол асуу байгаа онж бичээ. Тэд нар чи олон юм руу ороод байгаа байхгүй юу? Энэ техникүүдийг ярьж байна. Энэ техникүүд Монгол улсад байж байгаа алга болцсон. Өндөр хүчин чадалтай нөгөө экскаватор өндөр хүчин чадалтай дампууд алга болцсон байхгүй юу? Хятадын компани авчихсан. Тэгээ энэ олон бичиг баримтууд тий. Би юу хэлэх гээд байна гэхээр 14 сая төгрөгийн өртөгтэй байсан ордыг MCS гэдэг компани 4 сая төгрөгөөр хучлаад авсан баримт ингээ байж байна. Эднийг ярингууд MCS гэдэг компани өөр нь хүрнэстэй. Над руу дайрах нь ойлгомжтой шүү дээ. Энийг хаан суулж авсан. Эдгээр чинь Facebook дээр зүгээр захын байраа сууж шүү дээ. Тийм. Бүгд мэдчихэж шүү дээ. Одоо энийг яг анхаас өмнө шүү дээ. Стагуун авсан байгаа шүү дээ. Энийг шүү дээ. Манай нөгөө жагаргээ тэмцэгч залуу шүү дээ. Хэвлийн урлыг яриадсан байхгүй. Хүмүүст хүрээгүй. Хүмүүст хүрээгүй хэвлийн урлыг яриад авилтаа тэмцэх газар өгсөн шүү дээ энэ материалыг.
Ухаан удаг гэдэг ордыг социализмын үед дараа 14 сая төгрөгөөр хийсэн гэд баримтыг гаргаж ирээд энэ ингэсэн байна 4 саяар худалдаад авсан байна 4 саяар тооцоолаад ингэчжээ гэдгийг манай жагар яриад энэ ингээд яваагүй тухайн үед хөвлийн урлыг л авилгалаа тэмцэх газар очиод дарагдсан байгаа байхгүй. Сая очиод энэ ордыг бүтнээр нь ярих хэрэгтэй байна. 5 толгой бүтнээр нь яриа. 217 тэрбум долларын хөрөнгө байхгүй юм чинь. Бидний гадаад өрнөг 20 гаруй 30 тэрбум гэж ярьдаг шүү дээ. Тэгэхэд 217 бидний гадаад өрнөөс 10 дахин том ордын тухай ярьж байгаа байхгүй. Хүний шунал хөдөлгөөн угаас. Тэгэхээр энийг ингээд хэсэгчлээд энэ төр чинь лөөрдөж авж байгаа баримт нь энэ байна гэд манай жагар ярьж байгаа байхгүй. Энийг хинч тоогоогүй. Тэгээ очиод би нөгөө жагартаа уулзлаа. Ийм минут байдаг юм байна. Гэт энийг ингээд фэйсбүүкээр чи ороод үзээрэй байж л. Тэгээ эднийг ингээд цуглуулж энийг хэдэд цуцлсан юм бэ? Энийг нөгөө би очиод нөгөө уурхачтай уулзаад тэр нөгөө нууц бичлэг гэдэг байгаа чинь бол олон уурхачдын дунд ярьж байгаа штэ. Та нар сошиал ашиглаа, фэйсбүүк ашиглаа, зүгээр өөрсдөө ингээд түгтлээ шеэрлээ. Гол асуудал 296 дугаар тогтоол хүрэлцэх сумын газар 2 дээр л гол асуудал байгаа шүү гэдэг хэлсэн байхгүй юу. Тэгэл мөн нэг хэдэн 20 мянган юунуудаа сошиал медиа сэвчээ гэлөө. Нэг 1000 шеэрл хийдэг штэ гэж хэлсэн штэ бэ. Намайг нэг юм оруулахад нэг хүмүүс нэг 1000 шеэрлдэг гэж л хэлсэн штэ тэр үгэн дээр ч. За ингээд та нар ингээд яваад лайв мавн дээр яар ганцхан энийг л яар. Энийг цуцлчих юм бол наа 5 толгой чи Монголд үлдэх юм байна. Ард түмний өмч 5 сарын 25-нд шинэ үндсэн хууль мөрдөгдөхөөр нөгөө 1072 хувьцаа чинь өсөх гээд байгаа байхгүй. Одоо бид нар бол 15% эзэмшиж ард түмэн. 5 сарын 25-нд 51% эзэмших гэж байгаа штэ. Тэрнээс өмнө эдгээр чинь хувьчлах гээд энийг зүтгүүлээд байсан байхгүй. Тэгээ одоо энийгээ ингээд шударгаар хүлээ. За одоо ямар гол асуудал энэ байна гингүүд маргааш нь бид нар гараад төлөвлөгөөнийхөө дагуу ажилласан. Фэйсбүүкээр энийгээ л ярьсан. Ганцхан юм л ярьсан. Хүрэлс үгүй наа 296 дугаар тогтоолоо цуцлаа гэдэг. Нэг л имийг барьж аваад ярьсан төлөвлөгөө. Тэнгүүд бүх хүн ойлгож эхэлж байгаа монголчууд. Ийм юм байсан юм байна штэ гэж ойлгож эхлэнгүүтээ маргааш нь бид нар үсээ хосуулаад нөгөөдөр нь хүрэлсүх сайд харамсалдаа нь цуцлалаа штэ энэ тогтоолоо. Тэгэхээр энэ бол би бол одоо тэр олон тэр нүрээ гаргаж хэлж чадахгүй байгаа тэр олон залуусын хүчил гэж харж байгаа. Сүүлд ягаад дэмлэг твцсэн нэрээ? Тэр чинь бол зөндөө асуудал болсон шүү дээ. Одоо эн чинь ингээд би ийм хулгааны асуудлуудыг ярьж штэ. Сумын ягаад ягаад дэмлэг твцсэн гэдэг л цагдаа дээр очив. За. Цагдаад баригдсан. Ягаад? Ягаад эн чинь ингээд хүнд гай болж штэ би. За. Монгол улсын тэгтээ бас хүнд гай болсон ч гэсэн нэг хууль тогтоомж гэж байгаа шүү дээ. Яг ямар үндслээр байсан? Цагдаагийн албаа агч нар ирээд юу ч хэлэхгүйгээр баривчилж явсан. За. Шууд ирээд заяа. Миний лайвн дээр шууд ирээд ингээ гар өгчөөд аваа явчих жоох байхгүй. Ингээ баривчилж юм одоо яах гэж байгаа юм. Тэгээ аваа явчих. Тэгээ бургонд авчиад ингээ дамжилж авчиад хийх гэж байгаа. Тэгэнгүүт нөгөө бургонд намайг даахгүй авчиад бургоныхоо нөгөө шатан доогуур ингээ хийчих жоох байхгүй. Тэгэхээр би цаашаа нүлгэд орсон. Нэг машин доор орсон бооз. Тэгээ ороод за та нар яага миний биед халдаад байгаа. Гүнгүүтээ ингээд нөгөө цагдаа нартаа одоо нэг хилцээр хийж гэлж штэ. Надад ямар ч хууль ёсны шаардлага тавиагүй авч байгаа байхгүй. За машин доогуур орсон юм уу? Наа ингээд 10 цагтаа өргөөд явж байгаа байхгүй. Бургонд очих гээд. Тэгээ ачаад нөгөөдх нь даахгүй нэг бургон ч нэг юм өндөр штэ. Тэнгүүтээ миний толгойг авчиад шатан доогоороо хийчихэж байгаа байхгүй. Тэгэл би цаашаа хүү юм чи цаашаа тэгэл самардал орчихгүй. Нэг тийм л юм болсон. Тэгээд нөгөө тийм намайг авч явах гад нөгөө иргэд өгж явуулахгүй гэдэг ийм юм болно штэ. Тэгэл нөгөө цагдаа нар чинь дээр дарж унаал тэд нар чинь аминдаа зайлуул гар хөлгөшөөд нэг намайг авч явахгүй дээрээс нь дарга нарт үүрг өгчөөд штэ. Наад нэг нөхрөө авчиад хорч гэдэг юм чимээг болгоч гэдэг юм ийм ингэсэн байгаа штэ. Юу ч хэлээгүй. Хууль ёсны нэг шаардлага байхгүй. Хамаг юм чи хавдаж зэвчихсэн юм штэ. Үгүй тэрэн дээр тэгээд нөгөө цагдаагийн газар руу явж байна. Тэгээд тэр чинь ингээд бахардаад нөгөө цагдаа нартаа ноцолтоод энгийн хувцастаа залуучууд ирээ ноцолтоод байгаа байхгүй. Тэгээ бодвол тэр нь тусгай үүрэг гүйцэтгэжсэн хүмүүс байлгүй дээ бодвол тийм ээ. Тэгээ юу ч хэлээгүй авч явах гээд яриад байдаг. Бас ингээд та очиод цагдаагийн газар очиод мэдүүлэг өгөө. Та ийм үүрэгтэй гэд хэлэх юм бол би чи ойлгоод дагаад явна штэ. Шууд гар хөл хөшөөл чам шиг ийм залуучууд ирээл ингээд дайрал эхэлдэг юм билээ штэ. Тэгээ ягаад би чи өвд нэмэлт тавьчихсан юм?
За тэгээд цагдаагийн газар очиод 7 цаг хоригдлоо. Би чи эрэхтэй байгаа шүү дээ. Намайг ингээд 7 цаг саадуулах ирэх байхгүй цагдаагийн байгууллагад. Миний карванд байгаа гар утсыг хураах ирэх байхгүй шүү дээ. Прокурорын зөвшөөрөлтөд хураана уу? Тэгтэл нөгөөдөл чи хураагаад авцсан. Бүх юм ингээ хууль зөрчөөд байгаа байхгүй юу? Тэгээд байж нөгөө чи боддоо чам дээр ингээд нэг 10 цагтаа гараад ингээд боол өчөөл ингээд чи нэг жоохон хямран да. Зүг зүгээр байна гэж байхгүй үний бий. Тэгээд нөгөө юм чи ирээд даралт үтсэн чинь 160 болцсон. Амьсгаадаад байгаа шүү дээ би чи ингээд багтарцсан тий. Тэгэнгүүт юмч за энэ хүн агаар хэрэгтэй. Энэ хүнд одоо хоол цай өгөөд агаар оруулаад ингээд ийм газар байрлуулаа гэд ингэсэн. Тэгээд тариа хийж явсан. Тэгээ яг би бол өөрөө харшилтай. Юунаас харшилтай вэхээр нэг имнээс харшилж байсан өмнө. Тэр нөө парацетмолын төрлийн имнээс харшилдаг байхгүй. Тэнгүүд очиод парата тариагаа хийчих. Тэгэл би ч нөө хоригдож байгаа хүн чинь нөгөө хідэн цаг ингээ суугаар хэрвээ би зүгээр гэртээ байсан бол имлэг яваад миний энэ ингээд хөдөлж байна гэд имлэг яваад очиод тусламж аваад болчдөг байхгүй юу. Тэгэхээр нөгөө эрхээ асуулцсан хүн чинь тэгж чадахгүй штэ. Цагдаа нар намайг хараад ингээд суугаад идэг. Би муудаад байна штэ. Ингэчлээ одоо бүр болохгүй болж байна гэдээсэн чинь нөгөөдөл чинь намайг байшилж ийн л гэж ойлгохгүй юу та. Тэгээд нэг тийм байдаг штэ. Нэг зарим хүмүүс байшилж майшлна тий. Яг бодтой миний би муудаад байна гэсэн. Тэгээ ойлгоо. Тэгээ байж л нөгөөдөл ухаалтал унчих. Яасан гэхээр бүх нөгөө чоног хөрөөсгээд юу чин эмийн одоо харшилчин бүх биеэр ингээд хөөгөөд салтууд нь хөөгөөд энэс өмнө эмнэлэг дээр очиод хордлого тайлах эмчилгээ хийлгэж болчдөг байхгүй. Өмнө нь би бас 1-2 удаа тийм байдал орж ирсэн. Гэхдээ ийм амар хавдж байгааг байхгүй. Хавдсан тохиолдолд нь яасан гэхээр түргэн тусламж үзүүлээгүй удснаас нөгөө амар хавдсан. Иргэд дөрөвлөх гэсэн үү? Үгүй. Яагаад? Гэхдээ одоо яах юм би цагдаатай ноцолдоо тий. Цагдаатай ноцолж байгаа оронд би энийгээ ярмаар шүү дээ. За тэгээд одоо за тэгвэл тэгээ. За тэгвэл яг одоо ярьдаг чи цагдаа ярих байлаа. Тэнгүүтээ одоо энийг хоёул ингэж дугарлаа. Тий. За тэнгүүд мэдээж залуучуудын өмнөөс дуурж байгаа тий. За яг хувь хүнд ямар ашиг байна? Хувийн тал дээр энэ эдийг дуурж хэллээ гэж ямар ашиг байна? Гэхдээ яг би бол анхандаа нэг иймэрхүү байсан. Хүнд туслаад нэг 10 гараа айлд нэг гэр мэр өгөөд би ч бас юм тусламж үзүүлсэн өөрөөсөө. Тэгээ нэг хүн туслаад нэг гэртээ орж ирээд ингээд хөвтгээд байна штэ. Зүгээр амьдралын нэг хамгийн сайхан аж аргал тэр л байдаг юм шиг надад мэдрэмж төрдөг. Нэг ингээд нэг айлд гэр өгөөл хашаа орон гэртээ болгоо хүүхдүүдийн сургууль соёлд нь оруулаад ингээд үйлчлэгээ үзүүлчихлээ штэ. Нийгмийн ажилтны ажил واخгүй юу. Тэгээ гэртээ ороод ингээд нэг дээш хараад ингээд хөвдөндөө ямар гоё мэдрэмж вэ? Зүгээр нэг ийм мэдрэмжийг амьдралаас авдаг юм би сая. Дансанд энэс мөнгө орсон уу? Йоо орсон штэ. Хэд оров? Нэг би нөгөө за энэ рүү явах гэж байна. Та нар ингээ хандаа өгөөгээд иргэд дээдлийн үнэ нэг 100,000 төгрөг хийсэн. Доотлын үнэ 5,000 төгрөг. Нийт хэдэн төгрөг? Сая төгрөг орж ирсэн. Нөгөөдгөр нь 2 машинтай 10 залуу явж байгаа. Хоолоо идэл хэдэн төгрөг хийх үү? Лави мөнгөөр хийх ямар шаардлагатай? Захиалвал ямар ч тийм захиалга би өнөөдөр хүртэл ямар ч захиалга авч лайв хийсэнгөө. Тэгээ та хардж иж магадгүй. За тэгээд нэг юм байдаг. Байж хойлоо яриагаа тусах. Өөр юм яриад л таарай. Өөр юм яриаг. Лайв хийж нөргөр хийх юм уу? Хийхгүй шүү дээ. Би тийм хийж ирсэн. Сонгуулаар хийх үү? Хийхгүй. Би сонгуулаар юу хийхийг нь хэлчихв. Чихэр дээрээ. За би чихэрэнд бол дуртай. Яг юуныхаа дараа идчихэ тийм ээ. Яг хөлтөө сууж ивэл гоё чихэр шүү. Би амтыг асуух гээд. Угаасаа манай хүүхдүүд байнга иддэг юм аа. Фороор би 4 охинтой айгүй дуртай. Тэгээд би хүүхдүүдтэйг ам чихэрч эхлээд булааслаад идээ сууж идэх байхгүй гэр. Тэгээд за тэгэнгүүт одоо энэ юм штэ. Энэ хулгайтай тэмцээд анх ингээ хулгайтай тэмцээд ялцдаг байхгүй. Ялчингууд бүр нөгөө өмнө нэг айл туслаад ингээд аж аргал авч ирсэн штэ. Мэдрэмж байна штэ нэг амьдралаас авч байгаа нэг баяр баясгал юм. Бүр нөгөөх нь бүр ингээ бүр амар бүр сэтгэл ханамжтай бүр хэд оног бүр юм хаппи те. Ингээд эхэлсэн. Тэгээд нөгөө тэмцлүүдийн чинь зам ингээ үргэлжилж байгаа. Тэгээд энийг одоо бол шинжлэх ухаан
Сургууль мужил ухаан Нэг талаас ч мөнгө авч үзээгүй. шинжлэх ухаан талаас авах юм бол би өөрөө тийм амьдралын аж аргал баяр баясгал мэдрэхгүй штэ. Хулгай эзэм шиг мэдрэмж төрнө штэ. За тэгээд сонгуулаа санал тавил хүлээж авахгүй мó? Сонгуулаар би яах юм? Яана гэж. Гээ одоо хин нэг одоо доош одоо нэг хүрэн сүхийг байгаа болгоё гэдэг шиг за энэ нөхрийг байгаа болгоод сайхан сэвэдэх чамд ахын 20 сая төгрөг өгье гэвэл хийх үү? Юу штэ тэгэх юм бол би хийж чадахгүй штэ. Чамд өнөөдөр 20 сая өгье чи гараа талбай дээр орил гэвэл чи гарч чадах уу? Би тийм төрлийн хүн биш байхгүй. Чи гол нь тэмцэгч юм байгаа үстэй. Би тэмцэгч юм тэгээд ахын байх. Би тэмцэгч биш. Би зүгээр хүн. Та нар л тэмцэгч гэдэг байгаа. Би өөрөө тэмцлүүд үгээд тодорхойлсон шүү дээ. Сандаа тэмцээгөө. Сүүлдээ сонгуулаар лайв хийхгүй юм биш үү? Зөв үү? Хийн. Яагаад хийн гэж? Энэ хулгайчийг хэлэхгүй бол би яах юм? Энэ хулгайч нарыг эн чин жидүү чинь шүү. Эн чин энэ юмыг хулгай хийж байгаа шүү гэж би хийн. Бүр онж очиж байгаа тийм. Яагаад гэвэл одоо өнөөдөр сумын одоо намайг муулаад өгөөч гэд мөнгө өгдөг юм мэдхүү. Би бол одоо тийм юмд оролцож үзээгүй. Хин нэг муулах одоо надад тийм шаардлага гараагүй л байна одоохондоо. Тийм үү. Бид нар чамайг ингэж зөв зүйл ярьж ин даа гэж бодож байхад чи мөнгө аваад байж ивэл яах юм? Одоо тийм байгаа бол өстой гаргаж ирэх л доо. Амаараа бүгд ингэж шантаалж гэж. Бүгд л ингэж ярьж. Зүгээр одоо чи хүмүүс тэмцлийнхээ ардуур дандаа өөрийн гэсэн эрх ашигыг нууцсан яваад байгаа байхгүй юу? Тэгвэл намайг одоо ингэж дайрж ясаараа энэ нөхөр одоо нэр дэвших гээд байна гэжсэн чи би нэр дэвшгээргүй болчихж байгаа байхгүй юу? Бүтээгүй юм уу? Бүтээгүй ш би нэр дэвших бичлэггүй. Чи өөрөө тэгж хэлээд байсан. Болохооргүй болчихж байгаа байхгүй юу гэхээр чи бүтээгүй юм шиг сонсогдоод байгаа байхгүй юу? Тий. Тэгэнгүүт чи одоо юу вэ гэхээр цэгмэд нэр дэвшихгүй юм байна. Одоо тэгвэл цэгмэд яах чинь гэхээр энэ шантаж хийдэг юм байна л гэж ярьж хэлж байгаа байхгүй юу? Арга нь өөрчлөгдөж байгаа. Тэрнээс өмнөх тэмцлүүд дээр над руу юу гэж дайрдаг гэсэн. Энэ сонгуулийн шоу гэдэг энэ нэр дэвших гээд байна. Нэр хүнд авах гээд байна гэдэг ингэж. Угаасаа л тийч чинь мистер Дог гэ залуу хүн болгоны мэдж байгаа зүйлийг сайхан лаглагаар яриад ингээл яваалаас нэр дэвших гээл явж байгаа өстө 100 сая төгрөг өгсөн. Тэр мистер Дог гэ залуу хараагүй юу? Тань л да. Зүйл юм ярьдаг шүү дээ. Тэр яасан юм? Нэр дэвших гээд нэрээ өгсөн байсан шүү дээ. Хаана? Улсын хурлд. Би мэдээгүй л явал. Гэх мэтчлээ. Тэгтээ натаа тэмцэж байгаа олон залуучууд нэр дэвшиж байгаа. Би тэднийг дэмжинэ. Залуучуудыг дэмжих нь зөв. Гэхдээ зүгээр яг сайхан жагарыгаа дэмжинэ. Жагар нь хэмлээ. Жагар гээд баг 10 жил тэмцсэн бүгдээ залуу байна шүү дээ. Тэр одоо бас амар тэмцдэг шүү дээ. Гэхдээ яг зүгээр хүн болгол өөрийн гэсэн амьдралаа хамгийн номер 1 тавьдаг үстэй. Худлаа биш үстэй. Тийм шүү дээ. Миний амьдрал тэр бүл номер 1 үстэй. Номер 1 шүү дээ. Тэгэхээр мөнгө хэрэгтэй үстэй ер нь бол. Гэхдээ та нар мөнгө л гэдэг юм наа чи. Та нар мөнгөний төлөө биш. Би та нар бүгд мөнгөний төлөө ажиллаж чинь гэж би хэлээгүй шүү. Гэхдээ ерөн зүгээр мөнгө хэрэгтэй үстэй хүний амьдралд. Ягаад мөнгө юу ч биш гэж ярьдаг юм та нар. Гэхдээ би мөнгө юу ч биш гэж яриаггүй шүү дээ. Гэнэ тийм мөнгө яг мөнгө яриад байгаа юм. Мөнгө ярина үстэй. Энэ тэмцлийг явуулах гэж байна. Энэ шудраг бус юмны эсрэг явах гэж байна. Та нар надад хандив өгөөч. Тэр уурхаач манад лайв хийгээд өгөөч гэж мөнгө өгсөн юм уу? Нэвтрүүлгийн ивент итгэгч Синоре Gentleman's Store лагшри сонголт зөвхөн эрчүүдэд. Юу гэж өгч идэг? Тэд нар юугаар өгдөг юм? Өгөөг юм уу? Би та нар хараач 2 удаа явахад хоёуланд нь би хандивын дансаа тавьж байгаа л мөнгө авчихсан. Үдсэн ч нээлттэй. Бүх тэмцлийн үед би хандив гуйсан. Бүх тэмцлийн үед. Гэтэ 80 сая төгрөгийн орлоготой байж ягаад хандив гуйгаад те өөрийнхөө мөнгөөр тэмцэж болохгүй юм. Бид нар амьдрах гал ядаж шүү. Энд чинь тэр 80 сая гэж ярьж штэ. Тэр чинь яг ашиг биш. Тэгээ өчнөө хүн цалин өгнө би чи тийм ээ. Гэтэл хамгийн багтаа 10 сая төгрөг нь үлдчихэж байгаа байлг те. Тийм биш. Биш. За өсрэл нэг энэ хэрэглээгээ дагаад энэ гэрийн хэрэглээ чи өсчдөг байхгүй. Орлогоо дагаад ч юм уу яадаг чи олдлоод байгаа хэрнээ мөнгө эргэлдэж байгаа хэрнээ үлдэж байгаа юм нь ховрол байдаг. Үлдэж байгаа нь штэ. Нөгөө зарагдахгүй актлагдсан нэг хайр зэг савн шамбисэн бараал үлддэг юм байл гэсэн. Ер нь бол ашиг. Би яагаад ингэж ярьж байгаа юмнууд чинь жоохон үгүйсгээд байгаа юм гэхээр би дадлны төв юм чи. Улсын хурлын залуучууд улсын хурлд ажиллаж байгаа хүмүүст мэдээж монголчууд өөрсдөө айгу дургу. Тий яг үнэ. Тий. Гэхдээ би бас энэ тэмцэж байгаа залуучууд дургу. Яагаад вэ гэхээр ингээл тэмцэл яваад идэг. Тэгэд мэдээж тодорхой хэмжээний үр дүн гаргасан гэж ярьдаг те. Гаргасан гэж бичиг баримт үзүүлэл явдаг. Тэр нэг мэдхэд
тэмцэл биш нөгөөх нь аль хэдийн өөр хүний ажил болсон явж байдаг байхгүй. Тэгээд нэг бол алга болсон. Бид тэр тэмцэж байгаа залуучууд бас тодорхой хэмжээнд тэр хүмүүсийг ингэж PR-ыг хийгээд байгаа. Тэмцэж байгаа нэрийдлэр тэр хэдийгээ олон хүнд харуулаад олон хүнд ингээл нөгөө хэдэн тархиндаа кодлж аваад тэнгууд эсэргээрээ тэр хүмүүсийн PR хийгээд байгаа. Надад өнөөдөр намайг муулаач гэдэг хүмүүс мөнгө өгдөг гэж байна. Усыг хурлан гişүүд. Намайг олон танилаад хаач гэж мөнгө өгдөг гэж. Уусаа тийм тэр чинь угаасаа бүх хүн ярьж шээ. Тэгэхээр тэмцэж байгаа залуучууд маань бас яг зөвхөн тэмцлээ хийгээд явахгүй арай өөр төрлийн зорилготой яваад байна уу да гэж би хардаг учраас тэмцэж байгаа нь лаг тэмцүүлж байгаа нь муу гэж би хэлхийг хүсдэг. Яг түрүүний хардаг осор жамааг харж байгаа тэмцэл гэдэг нэг амар юм ярих. Би очиод сүүлд чи өөрөө лайв хийсэн биз дээ. Дэмжээд чи өөрөө лайв хийхдээ тэгж хэлчихсэн. За ингээд ойлгоорой. Би очиод дэмжиж очиж байгаа. Тэр Сүхбаатар аймгийн уул баян дээр ард хүмүүс ингээд хэдэн сар тэмцээд тэгээд цэгмэдээ хүрээд ирээчээ л гэсэн. Чи өөрөө сүүлд лайв очиод ингээд лайв хийгээд нөгөө шидээр суудсан лайв хийж бүгд гайхгүй юу? За би ингээд намайг баахан дарамтлж инглээ. Би имлэгээс гараад ирлээ амьд минь. Одоо би тэмцлээ өргөжлөлтөн. Чи өөрөө хэлсэн тэгж. Тэгэхээр чи энэ өстө агуу тэмцэгч юм байна. Ким Туханы Монгол хөлбөр юм байл гэж би бодлоо. Гэхдээ тэр чи хүний шар хөдлөн шүү дээ бас ийм болчиход байгаа. Тэгэхээр тэмцэгчлээ байгаа биз. Намайг ингээд ташуурж байгаа хүн хэсэг байна шүү дээ. Тэр нөгөө над руу дайраад байгаа нөгөө тороол гэдээ яриад байгаа шүү дээ. Эдгээр намайг ташуурдаж өнөөдөр бүртэл явуулж байна. Би бүр тэднэрт баярлалдаг шүү дээ. Одоо өнөөдөр чи яагаад намайг урьж байгаа? Нөгөө мө тороолууд чи над руу дайраад байгаа болохоор чи намайг ураад байгаа байхгүй юу? Тэрнээс бол би зүгээр хин ч байх юм бол чи намайг урахгүй байхгүй юу? Би зүгээр л тэмцэгч хүмүүстэй ярилцж үзмээс агцсан юм аа. Тэмцдэг хүмүүс ямар үгүй яаж тэмцдэг. Тэгээд олон тэмцэгч нар байгаа. Би зүгээр нэн чи өөрийнхөө үзэл бодолтой өмнө 5 толгоон хийж чаддаг байлгүй шүү дээ. Яг тэр яг өөрийнхөө үзэл бодолтой хийж чаддаг байдаг ойлоос арай жоо хувь хүн талаас ярилцаад дуусаа. Тэгээд цаг болчлоо. Би ч угаасаа л өөрийнхөө үзэл бодол дээр үнж зогсон шүү дээ. Өөр яа. Миний харж байгаа өнцөг зөв байхаа л гэж би бодож байгаа шүү дээ. Тэрнээс бол энэ туйлын зөв ч юм уу буруу ч юм уу энэ тэр цаг хугацааны дараа шүүлтүрээр гарч ирнэ. Би бол тэгж л гарч байна. Тэрнээс бол би магадгүй хаяа эргэлздэг шүү дээ. Нэрээ энэ IPO-г эсэргүүцээд энэ буруу юм биш үстэй гэж. Тэмцэгч хүн үр дүнгээ төрүүлж харахгүй тэмцэж болдго юм уу? Хаяа боддог шүү дээ. Яагаад боддог вэ гэж олон хүн над руу ингэж нөгөө ийм байдаг аа гэд. Би ч нөгөө эдийн засагч биш, хуульч биш. Гэхдээ алдаа гаргах үедээ гэж болгоомжлолт төрөөд байгаа. Би яг алдаа гаргачихгүй тэмцээд энэ нэг юмний ард гарчих юмсан л гэж бодол төрөөд идэг байхгүй юу? Энийг ард нь гарчих юм бол бас нэг учиртай. Одоо харин би сүүлийн үед бодоод байгаа. Нэг юм учир утгагүй ингээл ганцаараа ингээл муу хэлүүлээд ингэж байгаа оронд одоо баг тэр жоохон юм учир мэддэг хүмүүстэйгээ нийлээ. Тэдний үгийг сонсоод судлаад ингэ явдаг юм л гэж ойлгоод байгаа шүү дээ. За одоо миний үгийг таслахгүй сонсоороо бити мохороо. За ямс хамгийн хүнд хэлэх юм бити мохороо. За хоёр дахь юм бол би одоо өөрийнхөө нэвтрүүлэг дээр жишээ авъя. Би 4 жил муулуулж байгаа. Би нэвтрүүлэг хийснийхэн дараа би муулуулна гэдгийг мэддэг. Би үр дүнгээ харддаг. Намайг хизээч мохооч чадахгүй, би хизээч өөрийнхөө хийх зүйлдээ уушлахгүй байхгүй гэдгийг мэддэг. Яг тэгвэл үр дүнгээ харж хийж байгаа учраас. Яг энтэй адилхан тэмцэгч хүн гэдэг бол одоо түрүүн хэлжсэн сошиал медиад мянган хүн шеэрлдэг гэж. Тэр хүмүүс өөрийнхөө үр дүнг буруу зөвийг ялахгүйгээр тэмцэл хийнэ гэдэг буруу юм шиг надад санагдаж байна. Үр дүнгээ баталгаажуулаад зөвлөгөө шүү зүгээр. Баталгаажуулаад. За энэ Каспирыг би энийг буруу гэж хэлэхгүй. Ягаад гэвэл энэ буруу юм болоо зөв юм болоо гэж би боддгоо. Энэ буруу биш. Ягаад гэвэл энийг би зөв хэрэглээрэй гэж хэлдэг учраас. Яг энэ шиг тэмцэл гэдэг бол энийг зөв гэдгээ хартсан үр дүнгээ харчаад тэмцэл хийж байгаасаа гэж би нас нь хүсэж байна. Тэг яг уу наацж эргэлзээ битгий гаргаарай. Эргэлзээ битгий гаргаарай. Ягаад энэ хүртэл ярьдаг чинь би үгүйсгэж байгаа ч гэсэн дотроо бахархаж байгаа байхгүй юу? Эргэлзээд байгаа. Ягаад эргэлзээд байна гэхээр одоо энэ ханы озон гэдэг хүн байна шүү дээ. За. IPO гаргаад 30% за баярлалаа энэ компаниас хараад аваарай. Үгүй хэрэггүй зөв манайхан мэднэ. Тий. За тэгээд ингэж байгаа байхгүй юу? IPO гарах нь зөв. Тэгтэл цаг хугацаанд биш байна. 5 сарын 25-нд шинэ үндсэн хууль хэрэгжээд дараа нь IPO-г яриа. Тэгэхэд бол ард түмний мэдл 51% ирчих юм байна гэдэг. Ингээд нөгөө энийг эхлээ судлаа штэ. Тэгээ сайн судлаарай тэмцлээ. Тэгээд энэний өмнөх тэмцэл нөгөө автомашины татвар 5 дахин нэмснийг эсэргүүцсэн штэ. Энэ нь нөгөө алдсан намын олон залуучууд намайг шүүмжилжсэн. Яагаад гэж? Чи одоо
улс орон татваргүйгээр яаж туршин тогтнох юм. Татвар авч иж энэ зам сайжир штэ Цэгмэдээ гэж байгаа. Тэгээд тэр хүмүүсийн ярьж байгаа үнцийг зөв сонсож жоод гэхдээ тэр татврын мөнгөөр хэзээ замаа тасдаг байхгүй. Тэнгүүд яг үнэ миний нөгөө дотор байгаа хувийн асуудал яг зам шиг ингээ гарч. Эдгээр чинь татврынхаа мөнгийг зөв захиран зарцуулахгүй шүү дээ. Тэр яг өөрийнхөө үзэл бодолтой үнэнч байх Тэгээд хэрэгтэй. ингээд олон юмыг ингээ хитэн талаас нь судлаад үзэхээр яг л тийм байгаад байгаа. Бид нар тэгээд би бас хаяа шантраад. За би ингээд орилоод ингэж явж байгаа орно. Зөв мөрөөрөө тэр нэг бараага зараад байж ивэл одоо сайхан амьдрч штэ. Өөрөөсөө бас хугасалж штэ. Энд чи ярьж байгаа цаг хугацаа гэдэг орно 5 айлд бараа хүргэх юм бол манай гэр бүлд хэрэгтэй болох гээд байна. Яг энэ ярилцлагын саяны хэсэг яригдах хүртэл би амар бахархаж байгаа байхгүй дотроо мундаг гэж гаднаа үүсгэж байгаа шигсэн. Тэгээд ягаад төгсгөлдөө өөрийгөө ингэж унгаагаад байгаа юм бэ? Ягаад өөрийгөө унгаал та. Тэ үзэгчнэрт тэ өөрийгөө доошоо оруулал та. Ягаад тэгэхээр намайг хүмүүс хэлтүүлэг хийсэн дараа уучлахгүй гэдэг байхгүй. Бидээс би уучлахгүй. Шалтгаан нь би үр дүнгээ мэдж байгаа учраас тэр шиг битгий өөрийгөө унгаал та. Тэгээд ер нь бол одоо цааштай шүү дээ. Яг энэ залуучуудыг хэлж байгаа үнэн байхгүй. Цэгмэдээ чи хууль үүсчих, эдийн засаг үүсчих. Тэ? Дэвшчих гэж байна. Тэ? Энэний дараа чи үзэл бодлоо илэрхийлж байгаа байхгүй. Тэгээ би бол одоо бол нэг юм сэтгэлийнхаа мухраас нэг юм яриад байгаа байхгүй. Тэ? Яагаад сэтгэлийнхаа мухраас яаж болохгүй? Заавал тэр хууль тогтоомжийг үтсэн хүн л зөв юм ярина гэсэн үг шүү. Одоо олон нийт намайг тэгш хүмжилж байна. Би сэтгүүлч мэрэгчлээ биш. Тэ? Би мэрэгжилгүй. Гэхдээ би сэтгүүлчийг энэ сэтгүүлч гэдэг ажлыг би худлаа хүний тэ сэтгүүлчийн анги төгсөөд тэнд ингээд дүм аваад төгсөөд ажилгүй байгаа нөхдүүдээс илүү ажиллаж байгаа гэдгийг би ам бардам хэлнэ. Энд би тууштай явж байгаа. Үзэл бодлоо хэлдэг. Гэхдээ яагаад заавал сэтгүүлчийн анги төгссөн ажиллах ёстой гэж тийм байхгүй ш. Яг энтэй адилхан хууль тогтоомжийг чи тодорхой хэмжээнд өөрөө иргэнийхээ хувьд мэддэг. Тэрийг сэтгэл зүрх талаасаа иргэнийхэн талаас хараад тэмцүүл арай тэмцэл болох байх. Тэгэхээр хууль талаас нь тэмцлээгээд эдийн засаг хууль талаасаа бол би баг хүмүүс хэлдэг юм. Угаасаа тийм хүмүүс гай болоод байна штэ. Чи хувийн өмч рүү алдаад байна штэ. Уурхаа очоо хаачлаа штэ. Уурх нь асуудалтай байхгүй юу? Усны хууль, татврын хууль, олон хууль зөрчигдсөн. Очоо тэр мөр чи хаана байна гээл би чинь дандалж байгаа ингээл хаалах хэмжээнд хүрчдэг байхгүй юу? Тэнгүүд нөгөөх нь яалч хууль зөрчиж явж байсан хаалгачдаг. Тэнгүүд олон хүмүүс наад чи хүний эрхэнд алдаад байна. Чи энэ хувийн өмчөд алдаад байна штэ. гэж хэлж байгаа байхгүй юу? Нөгөө талаас хятадуудыг би нэг 130 эддэг авчаад нэг ингээд суулгаж ягаад суу бос энэ төргээ зандарж байгаа нэг бичлэг фэстээр намайг нэг зад шүмжилсэн шүү дээ. Нэг баахан юм нэг ягаа уцтай хятадуудыг доош нь суулгаад тэгээд инкингүүд монголчууд ч ингэдэг юм байлаа. Чи нэг ингээ ядарсан хятадуудыг дээрлэх байгаа оронд тэр нэг задарсан дарга нартайгаа үзэж чийдэг үү. Ингээд нэрэ бодоод ахаар нэрэ тийштэй. Тэр юу хятадуудыг шүүмжлэн. Оруулж ирээгүй юу ч хийсэн шүүмжлэн шүү дээ. Ийм байхгүй нэ. За тэгээд ярилцлага өндөрлөө тэхөө. За тэгээд. За энэ чихрийг за баярлалаа. Идчихлээ би. Нэг ямархуу чихэр байна. Чихэрэнд маш их дуртай. Амсуулах гээд заавал алкогол чипс дээрээ гэхийн оронд яга чихэр дээрээ гэж боддгоо. За тэгээд өндөр нэвтрүүлгийн хамгийн сүүлийн асуулт. Амьдралдаа хийсэн хамгийн зөвүүн шийдвэр юу вэ? Богинохоо хариулаад байл ярилцлага дуусгая. Хамгийн зөвүүн шийдвэр. Шийдвэр. Амьдралдаа гаргаж ирсэн шийдвэр шүү дээ. Зөвүүн яриаг хий гэдэг шийдвэр шиг. Би одоо манай машинтай жагсаалах нэг гинтийнхэн гэдэг баггүй өөрсдөө. Яагаад гэвэл гид ингээ байцнаа. Энэ юу яриад байгаа юм бэ гэдэг энэ рүү энийг эсэргүүцэхгүй бүгдээрээ гэл хитэн залхажууд ярьж байгаад ингээ овсроо орчдөг байхгүй. Тэгээ одоо энэ тэмцлүүч бүгдээрээ аягүй зөвүүн байсан. Яагаад гэвэл төлөвлөгөө байхгүй. Хитэн залуучууд ярьж суужаад энэ хараад эн чинь энэний цаана ийм юм лөөр байна гэ өөртөө харж байгаа өнцгөөс ярьж байгаа л энээр үрдөөсөө тэмцээгээл гараад ирдэг. Энэ өөрөө бас ер нь бол амьдралын зөвүүн те зөвүүн л юм болчиход байна шүү дээ одоо хамгийн тэнгүүдээ бас ингэ хит дураараа бас за энтэй тэмцээ гэдэг болохгүй шүү те. Тэгэхээр сайхан манайхан яг би зүгээр ингээд ярианы төгсгөлд өнөөдөр ингээд яриаг дүгнэхэд тэмцэгч хийж байгаа залуучууд маа сайн юуны төлөө тэмцэх үү, ямар зүйлийг маст хүргэх үү, яавал зүв бэ гэдэг талаас нэг сайн харж судалж ич тэмцээрээ. Тэрнээс биш бас шууд за энтэй тэмцээ пив арай хэтэрлээ гэж болохгүй шүү дээ. Тэгэхээр Касперберг хаанаас орж ирсэн бэ? Энэ дайн усаас орж ирсэн юм байна. 1847 оноос эхэлсэн юм байна. Энэ одоо үйлдвэрлэл нь хаана байдаг юм гэх мэт шүү дээ. Судалж байгаа бах тий. Судалж байгаа нэг одоо над чиг оюутлогын талаар бол манай жагар маш их материалтай. Би одоо энэ 5-7 талаар маш их материалтай болж байна. Энд дэр маш их хулгай байна. Бидний тарааж авч байгаа мөнгнөөс их хулгай 5-7 дээр явж байна л гэж. Гоё чихрээ. Сүүлийн үед тэгж үзээд гоё.
дотор нь бэлгэнд нь байгаа. Хүүхдүүдэд авчих тий. За тэгээ өнөөдрийн ярилцлагатай хамт байсан та бүгдд баярлалаа. Тэгээд өнөөдрийн ярилцлагын зочин маань Тэмцэгч гэж би хэлж байгаа. Чи өөрөө л дээр амар сүртэй лайв хийсэн шүү. Би тэр чинь үргэлжлүүлээ тэмцэнэ. 5-7 асуудлаар үргэлжлүүлээ тэмцэнэ л гэдэг байгаа шүү. Тэгээд гол нь үр дүнтэй тэгээд өөрийнхөө төлөө бити тэмцээрэй, тэ? Бусдын төлөө тэмцээрэй гэж хүсмээр байна. Тэгээд өнөөдрийн ярилцлага манайд өндөрлж байна. Тэгээд дараагийн ярилцлага хүртэл түр баяртай өнөөдрийн зочин таалагдсан баг. YouTube болон TV5 Mongolia page live үзсэн мөн TV5 телевизээр үзсэн баярлалаа.